좀 모르겠지. 어이 안 되네. 시지 친구 집에 너도 투스 담보 투라 또 방어도 둬야 돼. 다시 쉬어서 막 가르쳐놔. 지선 잠비야 경원도 채워서 도진 지지해라. 이는 트셔머든 쪽도 안 지지해도 지선 잠비야 경원도 트셔머든 쪽도 안 단단데 투라 또 방어도 쪽도 트셔서도 투가라 투가라 트기 채워피야서 트주야 돼서. 제가 투지 챘라 등에라 주고요. 투지 챘라 가서 추라도 남지지 싫어. 싫어기 챘라 등에라 주고요. 제가 대인자 대찬에게 투라 떠바 등에라 주마다. 다 대주라 추비에라. 제가 다 투라 떠바 놔도 주마. 제가 노진 지지야 지선 잠비야. 지송아 봐야 지선 잠비야. 지송아 봐야 노진 지지. 도진지 다 라마 예당 오이메 차도요. 제산데 저도 개침부치 차도요. 다 선바 취비 예라네 예원 취에서 나좀에 드리면 소남 신조 취하라 취하반비우스 소남지 초소바라 다 소남 초소바라 취하바푸고 엔 취하바 자침부 품이나 디르가게 소남지 초사가 취하바 자치하다 마치 조응어즈 피야 그런 말이 조 선발라 잘해버리 선발달라 잠바다 니지 에니 란둔 이지도 상도 매바 에니 옌라 펜바다 에니 잠바 잠바다 자와 옌 선장탄지 둥아다 투야 대발랑 고야 에니 조비 산지지 고발랑 고 투야 든리기 상도 치도 에니 피샤바 잔주 잔주기 생기 생기 피샤바 지이나 에니 피아디 춘주지 마도 매바이나 뼈간지 마도 매바이나야 소남파도 매바지 사투르 제가 소남사발라 잔주기 쓰는데 고노디 베케 침부차바래 나아주 소남사비시 에네 신조 담바지전 라마랑에 다나 슈바는 신이 초 담바 라마데 담바데 라마래 라마데라 에네 드네기 산지 신조 담바지전 라마다 에네 Chuchu Sanjaya Chanchu Samba Tetsu Sunan Sabi Ta Shinchu Chaduyo Re Ene Teya Shinga Tamya Bata Mandawa Nga Tsuki Tela Duji Junche Mewa Nyesen Kundu Sunan Kanriji Sagi Na Saya Yudi Ene Shinsa Lana Mewa Tendriji Chaduyo Re Shinsa Lana Mewa Tendriji Yueba Yueda Yue Jemba Nga Tsuki Cheban Biya La Sobegi Ta Chi Gedi Gilandu Che Shigi Yueba La ene majaba jini jashaba ina haja pambu chagarara jaza deyina deyina du tadu du choban buwa la zunba che gugyo re sunam saba la zun gugyo re deyan choba piya deyan choba chunjuji madun de chunjuji madun mendo piya ge ene pe kasi da yujan dangi maja sansan tindu sangu maja 고는 침부 잔주고 생이 생나 침부 차. 제가 폐야 춘주지 마도 매바 있나야. 저를 빠도 매바 돼야. 심이 초 라마 라마도 춘주지 와서 나 제가 바로 폐야 있나 손나 빠도 매바 사기어래. 저 랑기 대바다. 대발 라토 대발 라토가 마도 대바 여바 있나. 이니 최저 라토가 말했습니다. 엔 답을 좀마다 마중이 이니 쳐봐 빠데 매바지 소속이 이지 이니 르란 이지 쪼이니 다 쳐봐 피쳐오래서 제가 대인자 대인자 나아서기 조다 수능 사야되 가르사나 조 주비 쳐봐들 라메신쟁이 주주 산재다 잔주 선바 대소기 라랑게 쪼봐 신쟁나라 최소 근데 나야 돼야 신전은 타바도 탐지 침비 살아 쳐야게 된다. 제가 대기 최냠내게 된다. 최냠내잖아. 과하게 너댄든 줘봐서. 제가 대인자 너댄든 줘봐 인사 최 근데게 주비 쳐봐도 표야 이나. 얘는 두 신도 집안 주와 인사 손안 받으면 아버지 사 두고요. 제가 주비 쳐봐 표야 쳐봐 나네. 쳐봐 쳐도 쳐봐도 주비 쳐봐 인사. 자 이게 үүний дараа тахлыг саяны
одоо мөргөл дээр эхлээд таалалд нь мөргөө, дараа нь зарлиг, тэгээд агшинд мөргөж байгаа тухайд би одоо бас нэг тодорхой нэг зүйл нэмэх ёстой маа. Учир нь бусад номноос ялгаатай энэ дээр таалалд нь эхлээд мөргөж байгаа шүү гэж хэлээд орхисон. Энэ нь бол манчир бурхан одоо бурхан бүгдийн тааллын одоо ядам юм а гэдгээр нь энэ богод ламын бүтээл нэмлэн бүтээл бол манчрын одоо гол нэмлэн бүтээл ялгалгүй гэдгийг харуулж байгаа. А одоо иймээс манчир бурханы ядам дүр ямандгийн тахил дээр аргаан байдгийн гээд гандийн буюу дичв тахил урдаа ордгийн учир нь тэр таалалд нь үржөө тугарт нь дичв үнэрт сайхан үнэртийг бол таалалд нь өргөж байгаа тахил нь өмнөө гардгийн учир одоо үнтэй холбоотой юм а. Ингээд таалалд нь буюу таалал нь чөөр одоо намжиж ин шэрв юмс бүхнийг маш их одоо гүйцэд шинжилсэн бэлэг оюун одоо гүйцэд мэдсэн бэлэг оюун гэдэг энэ бэлэг оюуныг дээдлж байгаа гэдгээр манчир бурхны өөрийнх нь гол одоо бусад ятмаас ялгаатай чачаа юмдан энэ учраас одоо үгээр нь одоо таалалд нь төрүүлж мөргсөн юм байна. Ингээд манчиртаа дахиад холбогдоо гарч ирж байгаа учраас одоо ядманч шүтдэг ядман ямандахч манчир юм шүтдэг багш одоо богод ламынч гэсэн манчир юм аа гэд ингээд богод ламын шарын шашныг бас манчирын шашин гэж бас одоо хэлэх тохиолдолж одоо нэр томьёоч гэсэн бас гарч исэн байдаг. За ингээд үүний дараа 3 дахь яллаг гишүүн болсон тахлын одоо гишүүн гарнаа. Эдэн ч одоо нацаг мэдэг дам хэмээх тэргүүтэн нэг шулгаар одоо сэтгэл зохистой элдв сайхан цэцэг хүч тэргүүтэн бодтой бэлтгэж сэтгэлээр ховлгсан гэд ингээ гардаг. Тэгэхээр одоо энэ гол тахил бодтой бэлтгэжлээ гэд бид нэр окторгууг дүүртэл мэдээж газар дэлхийн дүүртэл юм өрч чадахгүй харин Бухныхоо өмнө өрсөн жоохон тахилэг гэсэн аривжуулаад сэтгэлээрээ хувилгаж одоо дайны дэлхийн сансар ертөнцийг дүүртэл нь одоо аривжуулан өргөж чаддтыма болдтыма иймээс гол одоо тахилын ариун багыг бол сэтгэлээс одоо хамаардым өргөж байгаа сэтгэлээрээ өөрсдөө аривжуул сурах хэрэгтэй. Хоёрдугаар сахил өргөж байгаа зориг санаа чинь бас л одоо зүв байх ёстой. Та ранду ичжи самба буюу өөрийнхөө ганц тус амгалангийн төлөө энэ тахлыг өргөөд би одоо миний ажил бүтэх болоо би амьдрал ахуй минь сайхан болох болоо одоо эд хөрөнгө сайхан одоо арвчих болоо гэж бодож өргөх биш өрөөл бусад хамаг амьтны төлөө бодож дүнчлэн одоо өргөж сурах хэрэгтэй. Үнийг ясандоо бод сэтгэлээр өдөөгдөн одоо өгсөн тахил өчүүхэн амьтанд нэг атга будаа цацаад өгсөн чигэл дээдийн өглөг болсон байдığım аа. Инхээр уг өргөж байгаа тахил өгж байгаа өглөг тэргүүтний их баг гэдэг эд материал талаасаа биш уг өгжүү өргөжүү хүний сэтгэлээс хамааран их буйны хураах уу ариун тахил болох уу гэдгээр хамаарнаа. Тэгээд дээр хэлсэн. Одоо уг тахил ялангуяа энэ гандан тавжийн үндэс дээр багшийн югүүзэр шүтж байгаа тэрэн дээр өргөж байгаа тахил мөргөл тэргүүтэн агуу бол чаддгийг учраас одоо дээдийн шүтэн дотроос хамгийн дээд шинжиг дамбаа лама юм аа гэж багш юм аа гэж түүнээс түүндээ зориг хамгийн дээд сайхан зориг бол бодийн сэтгэр гүнлэн дамбаа жансам жанчус юм аа гэж түүнээс өргөлийн дээд тахил болсон бүтээхийн тахил шошин дүва дүвийн чотва бол бүтээт чотва дамбаа юм аа гэж ингээд дээд 300 дандаа дээдийн дээдийг өргөж дээдийн дээд явдлаар одоо зорж байгаа учраас энэ үйд өргөж байгаа тахил бол агуу гайхамшигт буйны чуулганыг хураана гэж хураахан дамжиггүй. Бид одоо альва нэг буйныг болоод өглөг тахилыг баг гэж басж болохгүй. Уг зүйлийн материал нь баг байж болно. Цаг хугацаан баг байж болно. Гэтэл саяны өргөжүй сэтгэл зориг санаа тэргүүтэнтэй холбоотой энэ бол агуу одоо их тахил бол чадна. Энэ бүхний цаад үндэс хүч оруулагч нь юу вэ гэхээр чим бат сүжиг мичдвийн дадаа байх хэвээр юм аа. Энэ ариун одоо сүжгээр альва бидний буйны үйл хэрэг улам улам хүч орж явдаг учиртай. Ингээд багшийг баясгах хамгийн гол тахил бол дүвийн чудва гэдгийг та бүхэн анзаарах хэрэгтэй. Одоо сайн анхаарч аваарай. Учир нь бурхан бүхэн амьтан тусаа амьтан туслахтаа номоо номолж сэтгэлийг боловсруулах гэж одоо номоо номолдгоо. Тэгээд номолсон номын даган одоо ёсчлон биелүүлж байгаа нь жинхэнэ тэр одоо бурхны зориод байгаа аврал бүхэн тэр нь болж байгаа маа. Түүнээс биш одоо өөр одоо өргөл тахил дээр
шууд баяс илүү одоо баясна гэсэн үг биш. Өөрийнх нь айлцсан бүхнийг ёсчлон дагаж байгаа бүхэн бол дээдийн дээд тахил болд юм аа. Ой, та чабатала чинение же. Же, а, чинение же бывало на Евичева. Ранги ниганы, ины дожима чуды, кунду замбеги, ины чудым было. Тея лан, анами чаба. Ты нига ины чи и чаба, чи помадан же и чаба. Ины насамадан же и чаба. Нас, надан же на, насамадан же и чаба. Тея, ины, муду кунжу тома дожи чанса сомманада. Ины, Jesungabi, Tugala, in Dojichan Sonotani, in Sonotani, Tugula, the Doyimiji, she chevered the two in Mabajan, and now someone under each other. Someone she wanted under each other. She wanted Konani, someone under each other, Ajin, and Cheva to the Nadan, and the Cheva P. Mabajan and Jure. And then there comes a Mandra Penan Jure, Mandra Penap Jure. Then Shabi in Lache, Shabi in Latin, then Nema. Дуже себе гандекала, шавача да канга шуя же, канга чиба же. Канжи томен дуй на саба и луна еса миги чиджи да. Чеба дамба сунжи митен шо. Нине джоба чабю сусу шавас, да те же. Чеза тан де, дуже ине, дуже себе ганде че ду. Ла минне джо там джеви дуже себе ганде че ку. Дуже себе ганде че ку, чеба ина нани нге, нема шува нада, лама Lama dan tujuh sembilan ngoye me gang ne tujuh sembilan gang deh cegur matu nubat punya kiamar, cialan juya kiamar. Jadi tanda dek lama ni enjoy dan jenis gang sini lama coba dan jenis gang ya, kadang saja matan jenis gang ya, kadang saja matan jawa ini na syabi yang lah dan jenis ni tujuh sembilan gang deh cia, syabi yang lah dan jenis tujuh sembilan gang deh cia ni tugas ini. Та гамбикала мамбата муду кунжу тома дожи чан рабада юна туга дожи чан. Туга дожи чан те, эне дожи самбал джур. Туга дожи чан те дожи самбал джу. Дожи самбал джу не джицунга ба ранжа чи ранги джуала джианча. Дожи самбал джу ду дожи самби гамде те ман дуэна джигра миба чене. Та лама та ngoa yeme чене эне ранги джуала джианча. Тене дуцун беча миба чена ганга джиба ше. Lama dan oyemi, lama yedan oyemi için suvata yala, misek için yala mandan için uru. Tınrı için şabi yala, tınrı için yala duyuru. Çeba duya, orada lama duyarsan. Anca, zaten gel, inhu oto, taklik. Өргөх одоо мөргөх эдгээр бүгдийг дөрвөн авшигтай одоо уйлдуулж болно. Тэр тусмаа одоо акт тарны нууц тарны ёстой бол дөрвөн авшиг дөрвүүлээ одоо гарч болдог. Энэхүү хумхын үйлээ ганшиг тогмэ дүүнэ сагваа хэмээхээс одоо шагвийн янлаг буюу намынчлахын одоо гишүүн гарч ирнэ. Хилэн зүтгэр бүхнэ намынчлэн арилгахад энэхүү одоо тэргүүлсгүй цагаас хураасан одоо үйл хилэнс мэн гэдэг ингэж энэ хэсгээс түүнийгээ чин зүрхнээсээ гимшин намжлах одоо дөрвөн хүчийг дөрвөн хүчин дулдуудан дээд одоо ядам дорц юмтэй одоо холбон гомдоо хийх тухай дээр одоо оройгоос одоо авшигийн арсан бууж байгаа тэр гүтнэр хумхын чи бомба хумхан буюу гадаад хумхын авшиг а ингээд нууц төрний ёстой тэр тусмаа одоо ханцшгүй дандартай холбох юм бол дотоод нан сангийн саван буюу дотоод нууцын авшиг одоо үүнтэй холбоож гарч ирдгээ. За тэгээд үүнээс одоо узбалаад одоо нууцын одоо бэлэг бэлгүүний авшиг үүний дараа гаргаад тэг хамгийн сүүл дөрөвдөгт нь дэ хонооныдын цэгүүн буюу үгэн авшигийг хоосон чанарын ухагтгууны одоо бодож бичлэгж одоо хосгүй дээд одоо дээд амгалан дээр онсон хоосон чанар гэдгээр амгалан уусан ялгалгүйг одоо хослуулах үгэн авшигийг одоо оруулж дөрвөн авшиг дээр зэрэгмжлэн буусан сэтгэж болдгоо.
Тэгэхээр одоо энэ нодлын бие одоо энэ дөрцсийн биеийн гомдог хөтлөж явахдаа одоо энэ дөрцсийн буюу базарсад ядан байна. Багшаасаа салгаж бодох юм бол уг ядан бурхны одоо хүч айдс жанлыг авч чаддгүй маа гэдгийг онцлон сануулж ирсэн. Үүнтэй ялгаагүй одоо ойд үгэнжин туундарж чан гэдгээс өсөөлөд бид одоо багш дээдсээ одоо энэ ядан бурхтаас ялгал байхгүй нэгэн мөн чанартай. Тэр дотроос одоо шагуун яндаг хийх үедээ шагуун яндагтайгаа бэрлүүлж одоо энэ намжилтхын гишүүнтэйгээ уялдуулан базар садын бясалгалыг хамтд нь хийж болдгийм аа. Ойд үгэнжин туан дөржэ чан хэмээх энэ очор дээр туан дөрж чанга одоо дөрцсим болгож дөрж чан ч дөрцсим болж одоо хувираад ингээд зүрхэнд заларсан тэр очор дээр дөрцсим бэс цойрсон базар садын 100 үсэг тарин эргэлдээд дүзээ бивжин буюу аршааны үргэлжлэл буухын мэгрэмийг хийж одоо хитэн янзын одоо хилэн сүтгэр арилах мэгрэмүүдийг зэргэмжлэн хийж болдгоо гэж. Ой, да, Джесу Яганчи. Джесу Яганта, сунам, гела Джесу Яганчо, дусун, сай, чеза, немету, да, мадон, да, чуже, бамбе, ты не тынешь, гумучи, дело, джин, забал, забал, да, джа, самба, тапи, Яганус, Яганчи, я, да, гава, гая, женчи, и не, гява, савал, Яганчи, женчи, и не, часы, кожонче, Сунал саба, тендела иранчия, чадо мачева. Иранчева ина, де иранчева, де чанчу самба нам че, пи нямне кечим бу че инсуя. Гевала чадо там джесай мяба че не, джесу иранчева ина, ранда тоба мава че, ранда тоба нямба че ина, и геса нямба тагу, геса. Метеги чеме тонра мамбу че пюга ина, Тела ини джису яван гава ябуджи гамба ина, чадо там джасай меби гава ябуджи гамба ина, тендеги суна нямба джи сусу тагу. Ранда, ранле ини джюцы мавачи, сусу ян тоба тези, тела тоа ина, тендеги ини суна санги теле чан лаби ги суна тагу. Чеза, ти инза, джису Джису Йоран Гава Гамьян Дупе Кечимбу. Честно, ты инза Казанга и Гевала Джису Йоран Гамьян. Папа Сум, Теба Сумджи, Папа Сум, Санджи Папа, Папа Джи, Та Сусу Чуочи. Каза Тамджичи. Папа Та Чанчу Сумба Сусу Чуо, Каза Тамджичи. Гевала Джису Йоран Чеду, Чеба Инака Кана Казанджи Тавянду. Честно, ты бы Туй Джунду Кечимбу Шанда Чага. Той джен дуги, ене, сусуги, мила чаду чия, де сусуги геса нямяги джуган дуги, чаду чия йома, ngaje чия йома. Тесу теба чимби ла, ене, чамни, теба чимби нямне чамни джир, де джула чия ла, та пачеги цуочи чаду йоре. За, тараги? Та малавшу, малавшин джуган тене. Каунте кайсана джела ма цунгава чимби сама санджи юэнде ла та джесу юран чиятир. Джела чидане ла ми намда тесу лоби као ла тела тега тема тата андава та дева ина та тике пенгмар. Тела ине кунги пи джеба санджинги тунди джеба канды ла дусан каджи канды чэнду сангу тела джесу юран чигу. Сосуйга джема тета ини лаг нуба шоос мама джакин джакин джакин. Ини ты тема санджи чанден деги чело сойчи тесу йова. Тамо лу джен ла соба тесу йова. Тесу ги ини тема санджи чанден деги нанта тенджи лоли. Тана ганзу лу джема тан ну тугма де. Мама бала санджинги тунду лу джема тан нуба шоос сангу. Ганзу ги санджинги тунду сосу рансу лё тамба мамба чеса ngaje чадо ги ванги. Мелан цыньяла соба, лосон догоба, паду меба, чанга меба, чеса. Та чуйгу туэнда чечу мачумару. Та чуйгу туэнда ла сэнчэ туэнда лосон лё таанба, таан нуба шоса мала джагу, мала цунчэ джагу. Та че цунгаба чимбе, тамбу джасы тёба маду чу, паду чунгу танча тамбаша, тама нисэ куду нянсула. Там до дюна че цунгаба нанта тэжа, тамбу джасы тёба маду. Тебо мандус сеяди.
담보 퇴섬 야친 세바 파시 오만 도안 줘라 소바 이제 되는 섬다 주디지 이 있는 도다 군도지 땡조다 제바 이 제송아 바침비 다 배우는 배치 예수지 다 투수 맞춰서 매바 아니 배 퇴섬 제바 퇴비 된라 대가지기 퇴네 야샤바 마임 퇴비 된라 제섬지 다들 레벤 제비 제바 심은 나니 망에 제송아 반다부지 중에마 좀 많이 왔다부지 차대 다 봐도 중로 탐지 담바샤 아스도 봐도 중로 탐지 담바샤 나 표상 제비기 단 도주 군다 단지아바 대다 탐지라 제바 시든 제바라 때네 손라 말로 당하디 차네 표상 가서 야마자와 애니 냥수 제비 간다 냥수 제수 대수 도전 되려만 퇴사 가서 야마자 도전 되려만 있어 그 니바 나리와라 그래서 다나 하고 제가 대다 퇴비도 아니 손으로 당하도 샤와 손으로 당하도 샤나야 되게 투 마침바 넘바메바 예전 잠비 양지 까젠데 아니 와가 최노 소라 일로 손주 소주네 소주 임바요 다 된지진의 패버 되네 퇴상 가서 야마저와 땜바다 예전 코너 투수진의 변하고 엄마 강가 샤체 변하고 지진 잠비한 게 가시 이니 자들 쳔바레 가지 세메바나네 이니 셰라난지 이니 셰라야 메바 제쮸레나 또된 잠비 자서 슌주기 쮸레나나 라마 슌주 바세야 잡아든 주마 제가 된리기 이니 가지 니루 두바니모 냠네 쯔지도 쇼알라테네 인제베 이니 아 산재 만부시에지 제바드 제존 잠비야 제존가바 제존 잠비야 응어레데 토모아 두지 나몰 나몰라야 라운지 드바 산제카미 다 사사원나 있어 순주 니베 나지 제바라 시에 추쇼치 덴지 요셀라 페추쇼 온다고 다 요셀라 페추쇼 온다고 덴지게 또바니에바 다 젠주 불어 남지 다 애니 땜바던 로아기 돈라 군에게 애니 구슬라 나지 쩌바 만져바치네 치와 으스게 깔라 바도 룬주 쪼바 주민구 초기 문두니에라 소안데스 바도 니네 치와게 쩌텔라 으스 추구 문둔 쟤네게 문주 쪼비 구쟤네게 애니 손주고 고바 모드시 바비 손주 모드 제샤바텐데 제가 도전 되는 것은 또 퇴사가서 냥수련수 퇴사 제수의 손발에 남자 냥은 봐라 또 있는 냥수란에게 남 냥수란에 주바님부 시주대 다 손여래 제가 듣는 인사 땜바탕진 개매도 또봐 손으로 말로 당하도 차와야 제름부 채워줘 사모음에다와 상아지 줄루소 무지 캐반남지 세마트와 마무시 제라만데 세완지 지난다 다 두모 마인밤에 다소 다 대소 차대요래 땀바 용수 줘봐라 퇴사가서 땀바단 로유 대형 코너를 공신제네 라진지 쪼바 쪼반 제바 야 Лапчин-джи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 -
sang seme duya tumba tenjo tumba te so yene tawa ten la paya samo mi tawa yene lang jamba ni jin tenjo te so yene pe ten la paya te so ta ten sang azo tsugi ta zanle na la ngam choya chi ribi la ne pa ten choya long da ribi long la ten ma go riba na ne enchi tenlan be choya de da jetsunga ba chimbe kaden do chadere
제가 대인자 나 소인나야 다 가 투두치 투사가서 야마자와 제야데 계치무제 담부터바 제비 내가 네 인도 주바냐네 마트 줄라츠 가서 마트 줄라츠 주제 밤에 된저 되지 뭐뭐 주제 같은 잡아 네 톤 맞아 다치 삼바 타고 이 다자 삼바 타베 이라노 숨바 나쟁이 네 담부 퇴바 제비 내가 네 다 주바 제주 대한테라 퇴바지 간 퇴비 대한테 주바 년에 제거로 제가 대인자 제송아바 침비든 제바 인자 다 드르기 콩기 남타데 수 동제윈도 동제도 마트 주발라 쯤바스 만두 터바 주발라 쯤바스 다 남다 참만 동제바라 마트 주바 다 나서 남다 동데라 나서 라고 만두 터바 주발라 쯤바 터바 퇴비 냠스 낸지 퇴 된데라 터바치 퇴비 된데 냠내라게 주바님 붙여봐 이나 마트 주발라 쯤바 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 차바 아야, 비인나가 또서 시바제네기 제송아 받침을 가든 땅아서 가든 전부로 왔다. 가든 예수 전부권네. 다자 나 제송아 받침을 나다 대답을라는 거 진지로지. 가능진의 제송아 받침을 난다라. 소속의 가능진의 러기 삼바제. 제와는 서로 던지듯 예수 예수 손반제도 소소하다 받은 대유권에 가진 뒤는 제우를. 아 이게 다락인 또 요는 또 다른 바 있어. 또 기슘. 또 다들 또 다른 바 있으신 기슘이마. 되게는 예수 여름 뭐요? 다른 바 있으신 기슘이 니그미 두드만 또 두블라 쫑 гэдэг 또 슐게리 нэг 슐게가 알츠 바가. 엔 데 또 좋은 사긴 차 또 인 좋은 데버스 인 차고 있다 гэж. 또 돈이 우울스 거. 또 네임 놈이 номиг төвцэн одоо сэтгэл зорилгоор одоо чөлөө уучралт энэ биеийг одоо хэрэг тустай болгох бүх аргаансыг айлцсан тухай одоо энэ дээр гардаг аа энэ даган баясгатаа нийт одоо түүний үүс бүтээлийг тэр тусмаа гол одоо түүний зохионгүй үйл юу вэ түүнд нь одоо залбирч түүний ачийг дурдан даган баясж байгаа явдлаа одоо ерөнхий бидний одоо даган баясгах сэтгэлийг сайн сөрүүлж сурах хэрэгтэй. Учир нь одоо буйны чуулганыг амар хэлбэр хураах, асар ариун одоо агуу ихээр хураах боломж одоо энд байдаг. Мөн бидний буйныг байнга доош нь дарж доротуулж одоо байдаг зүйл бол парагдаг уу? Одоо ата чөтөө юм аа гэж. Одоо өөрийнх үеийнхэнтэйгээ чөтөөрхдөг. Өөрөөсөө дээрхт нь бас артаархдаг, өөрөөсөө доошх гэдэг болохоор дээрлэгдэх энэ гурван үзэл санаа бол ерөнхийдөө энэ одоо атаа үзэлтэй холбоотой гарч ирдэг. Бусдын сайн сайхан зүйл одоо баясаж сурах юм бол энэ атаа хорсол гэдэг зүйл аяндаа амьрилдэг. Энэ хоёр нэгэн дор төрөх боломжгүй гэж. Ингээд одоо бусдын буян, өөрийнхөө буян, гурван цагийн буян нийт игэл амьтнаас авахуулаад дээд одоо бодсотва бурхтын үүлс зохионгүй түүнд нь одоо баяссан сэтгэлээр даган баясж байх юм бол одоо буян чуулганыг амар хэлбэр асар агуу ихээр хурааж болдог. Өөрөөс цаг зав шаарддаггүй, эд хөрөнгө шаарддаггүй. Ингиж одоо хураах буяны арга айс бол энэ даган баясах юм аа. Энийг үргэлж одоо бид санаж явах хэрэгтэй. Ганцхан энэ андан ловч уншихтаа бас ерөөсөө л амьдралд хүний сайн сайхан зүйлийг одоо баясж хүнийг сайхан явахт нь бас дэмжиж одоо сурах хэрэгтэй юм аа. Ингүүл бидний буян улам аривчж идэг. Одоо эс тэгвэл буянаа өөрөөсөө дарж дороотуулж идэг байна. Тэгээд одоо жийл амын одоо бурхны үйлс зохионгүй бид мэдэх юм бол түүнийг нь баясж мэддэг. Иймээс бурхан багш тэргүүтний дээдсийн намтар зохионгүй бичиж үлдээ гэдгийг учир нь энэ одоо ямар их ач буян хийсэн бэ? Ямар агуу одоо сайхан буяныг ингэж үйлдсэн бэ гэдгийг нь харж баясхын тухайд одоо Жэрэм Соши үлгэрийн далаа тэргүүтэн бурхны одоо намтар түүхтэй холбоотой бос явдлууд тэн дотор гарч байгаа бурхны дагмол үүжин эмэх үлсгэлэн баран таван зулцхтай үлсгэлэн баранд өөрийн ам биеийг хайрлахгүй өргөж исэн өглөхт өгж исэн тухай одоо гардаг.
бид мэдээж бурхныг дөөрэгээд одоо үлссэн амьтанд бие тастаад өгч бол чадахгүй. Гэхдээ тэрийг нь хараад тэр үлс зохионгууг баясаад номын төлөө амьдны тусын төлөө өөрийгөө хайрлаагүй явсан хүн нь хамгийн түрүүнд ингээд гэгээрэл хутхыг олоод амьтанд номоо номлоод бурхан болцсон байх шүү дээ гэдгийг энэ тод жишээг бас бид бодож явах хэрэгтэй юм аа. Тэгэхээр байн буян үлдэх боломж үүж гисэн бид одоо буян үлдэх боломж өхнийг одоо алдахгүй бас хийж сурах нь хэрэгтэй юм аа. Бид амьдралын төлөө одоо анхар шахар одоо амжиргааны төлөө ч гэсэн ямар их хүч хөдөлмөр зориулдаг үлээ, ямар их одоо альжаал зүдрлийг амсдаг үлээ гэсэн хэрнээ номын төлөө бид ам бие зориулах нь байхгүй. Энэ алтан цаг хугацаанаас жоохон ч гэсэн зориулж амжихгүй яваад тань шүү. Энийг бид одоо бодож энэ даган баясхийн үднээс сайн буян чуулганыг хурааж сурах хэрэгтэй. Ялангуяа жэрмүүчи энэ гандан давжаа дээр бол богд зунхв түүний үйлс зохионгууг сайн одоо судалж үз одоо үндсэн дээр түүний гайхамшиг зохионгууг одоо даган баясд сураа. Энэ дээр түүний намтрыг ерөөхөө дөрвөн мөрөнд хураасан байдаг. Дамбар жачир төв мандууз бол бардуу шүнлэг тамжид дамбаршир гэд тэр гүтэн дөрвөн мөрөөр одоо гаргадаг. Эхэндээ та бол одоо ном сонсхийг одоо гайхамшигтай зохиожээ гэж одоо дунд завсард нь сонссон номыгоо өвдс болгон ургуулж чадчихэ гэж одоо эцэст нь түүнийг анхааран амлаг болгож одоо амьдралдаа хэрэгжүүлсэн гэж одоо эцэст нь бүр сүүлд нь бол энэ бүхний та юуны төлөө байсан бэ гэхээр амьтны төсийн тулд гагцгүй зориулжээ гэж ингэж одоо магтсан байдаг. Тэгэхээр богд зунхын хар баг наснаасаа одоо ном бүтээлийг үзээд төвдөд орж ирсэн төвд хил дээр одоо байгаа энтхгийн шүнгүүд болоод төвдийн дээдс мэрэгдийн ганжуур данжуур тэргүүтэн бүгдийг одоо үзэж үүнийх нь өөрийнх нь уншаагүй үзээгүй ном байгаагүй юм лээ. Тэгээд 36 нас хүрэх үедээ бол одоо түүний үтсэн ном бол одоо гүйтсэн байсан. Гэхдээ түүнд одоо манчир бурхан түүний ламо омава тэргүүтэн богш дээдсэн манчир бурханаар бурханы зарилгыг дамжуулан түүнийг олгочойлонд одоо нэм бүтээлээ хий. Чамд одоо хийх юм бас зөндөө дутуу байна гэд ингээд одоо 6-7 жилийн одоо хугацаанд одоо энэ олгочойлонд гажид одоо цаглашгүй их одоо хатуужил хэцүү хүнд бэрх даваг давсан юм а. Өлсгөлөн хоолон өлөн хоосон хонох бол энд бол инүүхэнд байсан гэж одоо хэлдэг юм а. Имэд дээдс мэрэгд сурахын загтаа бол ийм одоо альжаар зүдэрлийг гаргаж исэн. Үнэн дээр өөрөө манчир бурхан хэрнээ игэл хүний дүрээр залрах амтан бүхэнд хожмын шавнартаа ингэж номыг хийх ёстой юм шүү гэдгээ үзүүлэхийн төлөө өөрийгөө инхүү одоо хатуужил хэцүү бай одоо хүнд хэрхий бүхнийг туулсан. Энэ бол бидний л төлөө бидэн зүйлийг чухал зүйлийг ойлгуулахын төлөө хийсэн. Одоо түүнийг ламаа шүлүгөө гэдэг эмэх одоо нэрээр ч гэсэн одоо шүнгийн лам ерөөсө тэр чигээрээ ном гэж одоо хэлдэг ингэж алдаршуулж байсан бас ийм учиртай юм аа. Тэгэд энэ олгочойлонд битэл хийх үедээ олон тоо томшгүй олон бурхтын одоо нүүр үтсэн гэдэг юм аа. Олон мэрэгдээцүүдтэй одоо дагнан бясалгалаар уулцсан гэдэг юм аа. Ингээд бод мөрийн зэрэгээ бас үүнд өвцлөн зохоох түүн дээр гардаг одоо гайхамшигт одоо дамбо тамжид галмдууд өгин чава тэргүүтэн одоо шүлэг тамжид дамагдуу шаруйн чава тэг ингээд нөгөө шашин бүгдийг харшилгүй юм байна гэдгийг онсон. Бурхны шашны тэр судар дандрын шашин бүхэн хоорондоо харшлах биш харин нэгэн одоо зүйл юм одоо нэгэн хүний нямлан бүтээл юм байна гэдгийг энэ дээр гаргаж ирсэн. Мөн үдсэн бүхэн өвдсөн дургаж болд юма гэдгийг үүгээр одоо харгын номлсон юм а. Ингээд өөрөө ч гэсэн одоо гайхамшигтай энэ насандаа бурхны хутгийг олох нямлан бүтээл хийж явахдаа шууд бурхны хутгийг олох ёсыг үзүүлж болох байсан хэдий ч бусад одоо дүлжэ одоо шави тухатад номоо номлон одоо 60 гаруй наслтаа одоо ин заларсан юм аа. Тэгээд эцэст нь таал барах үедээ одоо тэр юм эргэмаа дэгнээд нэгэн аг тарны ёсоор энэ насандаа бурхны хутгийг олох ёсыг үзүүлж болох байсан хэдий ч хожмын шавнараа ариун явдал шагшаавуудад нь нодлох хорлох вэ гэсэндэ бардын буюу зуурдын төрөл дээр донжид зогийн юмигүүг одоо нэдлсэн байдаг. Ингээд түүнийг одоо чогийн өдөвний талаас улбанд өгөөд дээдийн шид бүтээлийг олсон түнд одоо залбир мөө хэмээн багтдаг. Одоо бид нэр одоо сая цөвүүн цаг гэж хэллээ.
Тэгэд ялангуяа зүүн цагт яагаад ингэж боёнд нь даган баясаа гэж байгаа гэхээр одоо бид нар чи 21-р зуун болчлоо. Цаг хугацаа баг, хийх юм их, зав зай муутай. Одоо энэ үед одоо дээд юм дээд буйны хийх цаг хэдий билээ. Иймээс буйн чуулган даган баясад дээдсмэргэд лүдүв тогмод явсраа тэргүүтний одоо дээд агуу явдал болоод гүнзгий явдал мөрийн өвдс бүхний нэгэн дор хурааж одоо үзүүлж чадсан богд лам болоод лам римбаны хоёр одоо үүсгэл төгсгөлийн зэргийн бүхнийг хослон барих өвдс бүхнийг одоо тодорхой болгож өгсөн гайхамшигт үйлс зохиолыг нь бид одоо хараад сонсоод бол баясгүй байхын аргагүй юм аа. Ингээд одоо бидний одоо хийх ёстой гол зүйлийг бол богд лам ингэж л тодорхойлсон. Өөрийнхөө үйлс намтраараа манду төвөн дүүола зомбоо буюу олныг сонсоход бүтээл сонсон бүхнээ амьдрал дээр хэрэгжүүлэхэд бол зорж одоо сануулсан юм аа. Ингээд түүний гадин одоо ач тусыг нь одоо санаад аль чадлаараа одоо тэр ганун жанун гэж хэлж байгаа тийм одоо аль сонссон, аль үзсэн, аль ойлгосноор одоо төдий чинээ түүнийг сонсон бүхнээ өөрийнхөө амьдрал дээр одоо хэрэгжүүлэхэд бол бид зорих хэрэгтэй гэж. Аа яа да чогоко куат же дизон лама тамбаче нонжис да чого кала чинзитэн жене чидасан бе дючан зама сабжи чуди чабао дуста дуду чашана да чого ла лондоги чого ниже да тоби чого се да тоби тоби ендендер тоби енде жила чавала ан лонги чого коала рале гёре тинза чого кала чинзитэн жене чого чого де нангала педжане Энэ чимба дэ туни мосу туни то бишра. Энэ цава дэ энэ нэжи чимбо. Тэда энэ нанга гэ чимба дэ пэджа. Чидат самбэ дэжан зам ала савжи. Энэ чидат оя тэнрэгэ, чинзэгэ, чэм чэба лэ. Энэ чимба дэ цэвэ дэжан нанга. Tumo niyato rangi taba sunji inin doda nga soba rangi kiawa da tsumbiki chuji kolo kodu soo sini siji kolo tsidonda dambachi piyu mambachi ni chuji kolo kua soa taba gore soa taba la teni jimba la maa chan beba tela chan beba dan java di chio sunba re chio suni kachi egosina saji la Ini sesi lontoh juga. Sasi sasi dan jawa dekat sana duja duji kanzat itu. Cucu sunsa ke duji kanzat sasi dan jawa. Cucu cawan bapa laten sasi lah. Ini lontoh jawa insan tetan jawa duji jula. Ini pandu jiyun de. Nginjung jangsa yang tapi tawa lang rinpa nginji nginjung saju langa yi toba jula jini ta kusum ji lodo hindrabi chungya jiva yinza dihi chi du chuju kolo kuwa kuwa dhira Zawuni darax kishiyon bol chankhor gharur gulwa buyo namin khurdi girgul ki gita sanolx dortax gitig in isi gima Eher bakshdeet zita номын хүрдэнг одоо айлтхан сануулж одоо номын аршааны хүртэж хаад өөрийн зүгээс бидний энэ айлтхал их чухал байдаг аа. Ингээд энэ үсэг нь бол живзэн лама дамбай чиднамжи чөөгөө халаа чинзөө жүзэмбрийг гээд чадар цомбын дүлжээсэн мал бол хөндөвч хэжин чарваа өдөө соол хүртэл одоо энэ нэг дөрвөн мөрөөр гарнаа. Тэгэхээр дээц одоо хутагт багш дээцтэй та нугууд ингээд жевсраас юм бурхан бүгэж чуулсан энэ гуравта одоо айлтхахта чөөгөө халаа буюу номын лагшин огторгууд номын лагшингийн огторгууд их одоо нэгүсэл болголтын одоо хурын үйл үсэд гэж ингэж хэлсэн байгаа. Тэгэхээр огторгуу гэдэг бол уужим хязгааргүй тэр огторгууг бол бурхны түгээмэл номын лагшинтай зүйрлүүлээд түүний дундаас амтны төсийн тулд яж энэ огторгууд үйлсэн үйл нь айлтл нэгүслэр айлтл нэгүслийн одоо мөн чанараар энэ одоо үйл үслээ гэж Та энэ хурын сайхан аршааны хуртаа энэ үйл үүсснээр жидар цамбын дүлжээ зэмаала гэдгээр одоо алин мэт ямар мэт одоо түүнд нь таацсан шав номхот хууны газар одоо баригч газар дур гэж
Тэгэхээр газар дэлхийгэ шавийн оюун санаагаар зөвлөлж одоо төцүүлж ёгтлж хэлсэн. Ингээд түүн дээр одоо номын аяндаа бүтэх номын хур хурийг буулган сойрхооч ээ гэж. Тэгэхээр шавийн тухайд одоо багшийн одоо үйлс гарч ирж байгаа маа. Тэгэхээр энэ хүү хурийн үйл нь аршааны номын аршааны хурийн үйл шавийн оюун санаан дээр бууснаар тэр шавийн зүрх сэтгэлд оюун санаанд сайн сайхан бүхний одоо ургамал ногоо цэцэг бэлэг бэлгүй аяанда одоо дэлгэрэх тэр энжин жансам яндагийн даваа буюу магад гарахын сэтгэл бодийн сэтгэл үлэмж үзэл болоод одоо босод одоо мөрийн зэргэмжүүд түүний одоо олж авах ойлголт өгөх утгаанууд цаашлаад актерны ёсондоо лам эренбаны буюу үүсгэл төгсгөлийн зэрэг дэргүүтэн нарийн гайхамшигт өвцүүд багшийн энэ номын хурийн үүлнээс буусан номын аршаанаар гагцгүй урган соёолд юм а гэдгийг бас одоо давхар одоо ёгтлж яруу найргийн үүднээс бас ийхүү одоо ёгтлон зүүрлэл одоо гаргасан юм а гэж. Тан тийжэ вангаар хоёо чэта тотанья на чавани томакону чавни тома конучуя чанжусын конучуя джунгуачия дала энни бу кечим бужэ геца дэ сэ додо там джаважэ муамэна чия дэ сэ додо тэги санжи кузо атам джава кузо гэна санжи кундачи сэба ина кундачи на джуа атам джаважэ чэзан Малан сабжи калу джузу сэнэ, там муада малан гэта я джу чугар, каба джуги ина. Чеза каан саби геца дэ, сэнча тамжи гэр тэнду, даже сэнча тамжи лана мэби чанжу джу куван таби джу муа я джигс. Лана сэнча тамжи лана мэби чанжу джу куван табала кару гуасана, гивишене, Санжа да чанжусын ба гевешене нам же санжа нам че лендреге ландо ласо ба менжу чансан яндаби тава ласо би че сумба мена лана меби зоба санжи куван тавя юнгу мажо санжи че темба джеба ла ра ле юм санжа танжу зоба санжи куван тапа санжи темба ла джеба ла ра ле ба инса санжи темба джеба нгоя де нгоа нам че цаван даба ча де юзе лючинкан ла пенде малу ба ганлен джуми жиза санжи че темба джеба нгоя Тензенбе, тензен жижебе тамбана, кузы шабетне яна, моя. Держи. Чеза, джангу еженове, джава тензен часу, назу тембанзенбе, тензен жижебе. Та, тела тене, танда туй нимага дуин дмрэчи, на санжи че темба, нзавни ла па чав туя де, та кунги кадрен ла тене чумбаша. Дмрэчи им кузы шабетнебе джила, моя. Теда тежен жи, тензен жижебе тамба, энепе, Саджа Кана Суджубана Куза Шабетен Биджула Моя. Эн Санджа Читемба, Джицунга Битемба, Саджа Цамбата Бендеги Цуби, Жису Маджиби Санджа Читемба Ти, Ишу Дунега Танджиту, Таши Джела, Юнжин Дунева, Неви Джур Моя Ти, Так Ечим Бучагиори. Цавати Санджа Темба Мена, Эн Чея Кимендо, Темба Не Мена Чея Кимендо, Темба Чиёба Инза, Темба де таята, синчен ла пея, сусу ина цоса джун чин. Энэ лам кума ки тоба тавя ки, лам нямлен чия чин дуа. Тэя санчи чи темба юби кадрина тэнэ чун ару. За, хамгийн сүлийн гишүүн бол, долотхан бол ова бую, зориулг юм а. Зориулгийн гишүүн дээр, бид номон үгдээцэн амандол тогтоо нийлэ жаваны бую, Ихэн адаг хоёртой чухал хоёр үйл байдгаа гэсэн байна. Тэгэхээр ихэндээ бол нөгөө зориг санаа чухал шүү гэж ярьж исэн бол сүүл дээр нь бас юу руу зориулж энэ бүхнээ чиглүүлэх вэ гэдэг одоо тэр гиза буюу буйны энэ хийсэн буйн чинь таны одоо бас нэг хөдөлмөр юм. Энэ хөдөлмөрөөр хийсэн бүхэн чинь үр дүнгүй одоо өнгөрөөгүй ямар нэгэн үр тарьсан байгаа. Энэ бүхэн чинь одоо буйны үр юм аа. Энэ буйнаа одоо нэгэн одоо булцуу алтаар зүүрлэж үзэж болно. Энэ алтаа юу болгох вэ? Юунд хаана хадгалах вэ гэдгээр нь хадгалах нь бол энэ зориулгын юм. Юу болгож одоо зориулах вэ гэдэг нь юу энэ алтаараа бухны лагшин урлаад хадгалаад залчих юм бол алтан бурхан л болно гэсэн үг. Инхээр одоо зориулж байгаа буйн санаачин ямар байна гэдгээс уг одоо зориулга хэр зүв болох вэ гэдгийг шалтгаалнаа. Одоо тагийн монлом дээр монлом сарвжийн хаалаа жүр буюу
сайн ерөөлөөр ерөөлийн хазаараар амийг чиглүүлсэн байдаг. Тэгэхээр зориулгүй ерөөл хазааргүй мор гэж одоо зориулгүй буян хазааргүй мор гэж одоо зөвөрлөдөг юмээс одоо буйна зэрчлэн одоо зориул зөв зориулах хэрэгтэй. Шашин амьтны тусын тулд зориулж ивэл хамгийн дээд юм аа. Учир нь энэ ертөнцид хүн төрлөختөн байснараа одоо төр хүн төрлөختөнд гэгээлэг сайхан зүйлийг зааж номлодог шашин номлол байснараа бид одоо өдий зэрэгтээ өнөөдөр одоо 21-р зуунд одоо арай гайгүй шиг байгаа нь одоо энэ шашны ачаа. Хүний сэтгэлд нэг сайхан зүв үзэл бусдыг хайрлж инэрж байгаа чинь одоо шашин номлолын одоо ач юм аа. Одоо то бурхны шашин тэр тусмаа одоо богод ламын одоо богод зонхын шажин эрдэнэ үн оршиж өвчнөө одоо тоо томшгүй амьтанд тус амгалан хүргээсэ гэж бодоод бид шашныг үн мөн хоршоосо гэдэг зориулга бол одоо бусад амьтны одоо тусын тулд одоо зориулсан ёроол болно. Одоо шашин байж ийж энд олон амьтан гитлхийн одоо баталгаа нотлохоо бол бурхан багшаас хойш тоо томшгүй болон бурхад бодсодва. Одоо нэгэн насандаа бурхны хотыг олсон мэрэгд шидтэнгүүд тоо томшгүй гарсан юм шүү дээ гэж байна. Одоо ч гэсэн одоо дайны дэлхийд бурхны шашин байгаа болоод би хүмүүс их тайван найрамдах тухай тэр тусмаа хамгийн зөв зөвхөстэй арга замын одоо дээрхийн гигийн далаа багшийн альддаг одоо хөнөөлгүй сургаал гэдэг зүйлийг ярьж байгаа шүү дээ гэж байна. Тэр одоо энэ шашин оршихгүй юу гэдгийг шашныг баригч дээдсүүд шийддгээ. Шашны баригч дээдсүүд нь одоо сайн сайхан өн удаан оршиж одоо үйлс бэрэлээ дэлгэрж явах юм бол энэ шашин эрдэнэ бид бүхэнтэйгээ үеийн үед одоо оршино гэсэн үг ээ. Иймээс одоо жамган богд одоо дээрхийн гигэн далаа багш тэргүүтэн бусад одоо шашныг баригч дээдс мэрэгдүүдийн өлмий бат мэлмий тунгалаг одоо өрнөөсөн үйлс бэрэлээ одоо аяндаа дэвжин тэгшилж түүний ач үрээр одоо хамаг амтан амар амгаланда өтөр дөргөн хүрэх болтугай гэж одоо ерөөл тавьж сураарэ. Энэ дэлхий дээр бухны шашин өдий зэрэгтэй байгаа нь бол яахын аргагүй дээрхийн гигэн далаа багшийн одоо ач буян гэдгийг та бид нар одоо маргаангүй одоо хүлээн зөвшөөрөх баха. Иймээс одоо өнөөдөр дээрхийн гигэн загшин сүдэр хідвүлээ одоо өдгөө дайны дэлхийд мөнөөх сайхан үйлс гэрэлдээгээ цохоосоор яваа. Түүнчлэн бид шашин амьтны тусыг одоо түүний үйлс гэрэлдээг бодож ерөөл зориулгаа хийгээрэй гэж. Ой, та нэг хаду дала, нөө цаанэ, нэг хаду дала, тэнэ монжайч пю. Дэнь шамба сонжу гуанэ, суада ба, тэ ябуэчэн дэнэ монжайч пю гуэ. Та тэсэн бэрэ. Тэнэ тэ жэсу, та сонба сонды чэнлэг, суада чэнлэг шуя дэрэ. Уанжи чэнлэг чэдэ сэнэ шуа, мизэ ми гуанэ суада ба дэрэ. Дэла, жэнга сонды янжи зуус. Jisun jambiyan tegi, jambiyan sondechi suandebi, ini sondechi zusu chuba tela mizaman deni yinz. Jisun teyinza jenlochi sanga shindu chewa yinz. Deyan seji loda yunsa nyeji su mizama, mizama, ini chi jigo ngako gugo la soba tam mandawa rira yuena ya. Mizama raha rangi ndolo la. Rangi menga nyansu lensu rata jani lesu rachin yores. Gaden laji, lachio kala gugo, gaden laji kala mizima ngako ta zorda uchi yore. Ta nyeji tumu ma imba ku nobyun zunze, sunye mantaji tu samwan zunze te samba sunzi. Samba sunzi ichi ne gugo sen degi. Wanji dan jani chigyo re. Teya ini jela mi chola jaya china sansam kueba ku nubun junze. Da rekane lama gwaji. Njamba la jinra zi ta chiru de tuji yungda nanda jaya chiru tuji yungda nanda re. Ta njamba la jinra zi china sansam kueba Ini sung nyeman naji, jinrazi chibru di taji nanda yini shedon yoyoba chaji batayari.
다 두가라 차나 도지 신앙상승 그와 두 상황 존재 제라미 산주 아마 제라미 치주 에네 제라스가 제라미 나주 두가 있는 차나 도지 신앙상승 거야 제라미 산주 있네 야 신앙상승 산주 있네 제자 드리지 제자 군 노준 존재 손이 만나지 Tu sāngwān zhūnzhēn jī sāmbā sāngzhī gōgō tān zhēnī nyāng sū nēn sū jī rē. Zāngēt, tō dālāng gīshūn gū cēt, tō ūndē ūz bālāng, tō sōyirxul mūtō māndal, tō dārāgīn ūrīn tālbīx būxnīgē, tō sonurduul gōlhūn, tō dēdīm māndalīg, тоо өргөдгөө одоо мандал гэдэг зүгээр нэг одоо цом бута овоолсон зүйлийг өргөж байгаа биш энэ төрүн гэлдэг 3 цагийн буин өөрийн бусдын буин бүхнээ дээдийн дээд одоо ертөнцийн хамгийн сайн сайхан бүхний дүр лагшин дуруулж одоо мандлын цом болгон босгож өргөнө. За ингээд түүнээр одоо айлтгал солилтыг хэлээд одоо дараа нь сулва жанлам шүүлэх гэж буюу одоо адистыг одоо хөсөмжилсэн үг шүлгийг одоо айлтгаж хэлдэг. Ингээд үүний дараа мигцэн буюу одоо жанлувжийн сангаа буюу айдс жанлувын одоо хурмал айдс жанлув бүхэн хурсан сражид нинжтийн одоо солдвийн жалву одоо соёрхол одоо дамжлаг бүхний тасраагүй ирсэн энэ гайхамшигт ойрын дамжлаг, агийн дамжлаг, чихэн дамжлаг тэр гүтний одоо гол нямлан солдв нь бол түүний одоо мэгцэм юм аа. Ингээд одоо мэгцмээ уншихдаа одоо 9 11 мөрт, 9 мөрт, 7 мөрт, 5 мөрт, 4 мөрт тэргүүтэн олон одоо үзүүл байдлаар нэмж хассан одоо ийм хэлбэрээр гарсан байдаг. Энэ гандан тавжаа дээр бол гол нь 5 мөртийн мэгцмийг бол голсон байт юм шүү. Ингээд энэ бол срэжид түмэнгийн одоо но замын альжир дээр ингэж хийдэг. Нинжид түмэн маян бийн альжир дээр бол энэ замын чотов тэргүүтний одоо хэлж ийсэн тэр энэ 11 мөрт 9 мөртөөр одоо нэмлэн бод бисгэл мэгрэм хийнэ. Ингээд одоо Симба сүмзэг сүмзэг дээр одоо Жэрэн бүчигийн одоо Тамцэг Симба одоо богд ламын энэ дүр лагшин. Тэгээ ишээсэн бол гарсаар бич. Ишээсэн бол Dingin si Simba Sumdi? Simba Sumdi gila? Mada. No. Jaya China Sansung. Jinra si, Jinba la Jinra si China Sansung. Tuga la Chado China Sansung. China Sansung. Sung Sung Chi. Anza. Ingaid Simba Sumdi gino bas Tuni Arun Khurtun Deir Bairisan. Da Manchirin. Da Gatun Dottun Nootsin Guru Manchir. Dottur Holland Zadarsan. Жараа хэсэгт бол бас мөн гадна дотн нууцын жараа хэсэг. Тэгээ зүрхэнд байгаа очирваан ч гэсэн гадна дотн нууцын гурван янзын очирваан. Ингээд одоо гурван давхарлагаат одоо ядан бурхтын чуулган гүйтсэн байдгаараа Симба сүмзэг гэж байгаа. Ингээд Чинансансан буюу одоо гадна дотн нууцаар ингээд нууцын гурван байдгаар Чиду наду санду сум. Чинжазэла чиду наду санду сум. Чадонла чиду наду санду сум я. Чинасар. Тэгэхээр эдгээр гурван бүрхэнд гурууланд нь гадаад бүтээл, дотоод бүтээл, нууцын бүтээл гэж одоо гурван өөр хорондоо арай одоо илүү гүнзгийрсэн байдлаар байдаг. Оройд гү нуруу зонзон буюу одоо оройд магнат заларсан манчир бурхны одоо гадна дотн нууцын 3-4 байдлаар гүү нуруу зонзон гэж хоолод бол одоо сүм нима нанжид сүм нима нанжид гэдэг одоо зарилгийн түг самван зонзон буюу ингээд одоо очирвааны заларсан одоо хот мандлыг түг самван зонзон гэж хэлдэг ээ оо яа тан дэла сүм ёо чи сүм басыж ягон суатаа Чи цумба сэджи ягуана суатаба. На юэнтэн тэдан дэнбэ гуана, тоби юэнтэн тэдан дэнбэ гуана суатаба. Саа лаби ла, рисан гумбадан оиэмэй гуана суатаба сумьяры.
Чи сонбоосэй жи? Да, гатаад, нангдэй гэрэс үсэн бүч? Чи сонбоосэй жи? Сэжи гуэн суан дэба. Ма, тоби юэн дэнда, дэнда дэнбэ гуэн суан дэба. Да, гатаад, билэгдэл, гатаад байдлааса сойрхол тэвэхтэ, билэгдэл, лагшин сойрхолыг айлтхэн үүднээс сойрхолыг тайвах. Дотоод бол догүй яндан буюу онол эрдмийг нь хүсэмжлэх онол эрдмийг нь гүлдэн айлтхэн үүднээс сойрхол тайвах. Нууцтай бол лагүйн ла үлэмжийн ядам тэнгэр түүний өвдэс мангагийг өөртөө түрүүлхийн тухайд сойрхол тайвах гэдэг. Гадан дотон нууцыг гурван янзаар сойрхолыг тайвна. Да. Тэсу шумагуача. Ни бата, кабуус, джисунгаба, джисун джамбия, ну инза, теги ченэджи кабу, шилу чеба чинджи ченлу шуя чиры. Ангет, ато уни дара, да дыр, дотоот ини бухнийг, ото айц ченлу хучур жүлхийн тухаад, ото дыр, айц ченлуйг, ото тухаадан айлтхах, басу ото иим сойрхол тайбдгаа. Та санжи и гобон дуя ла, гэчэ шу жи, энэ шырав ги лэсо дуя ды гэчэ шу чагио ры. Дэнян тэсон гансон, таба дан тамжи чинбэ гобон со, кан лай, кан дэ жи ин на ян, дэба дэ шырав нин дэ цо чэ шу ры. Чир шырав дэ, чэдэв жи шырав дэб ры, чэдан шырав чэ гэ на, чэдэв жи шырав. Ин на ян, ла дан лама ла дэнэ чан, Энэ шырав дүйба ина, шырав дүйя юэдэнгэж чагиуэрэй. Юэбэ чэбада, цэба, цамбала, соба, кангиннагоя, ламада, лабилала, суан дэба, энэ шырав дүйя гэ, энэ шырав пэя гэ, нэ тамбаж чагиуэрэс. Айда, бидний это хий чага, энэ это шашны, хол өбдэс бэслэг чага, бүтэй чага бүхэн бол, ирээдүүдэр, шид бүтэйлийг олхэн дүхуад, Бурхны өвтөгт хүрхийн тухайд зорж байгаа түүнийг яавал түргэн хүчтэй түргэнг олох вэ гэдгийн өвдсөн дээдэд энхүү багшийн юг үзрийг альцсан гэж түргэн сануулсан. Одоо тэр сүжиг болоод бэлэг оюун хоёр бол хамгийн чухал гол хоёр гар шиг минь юм аа гэж. Тэгэхээр дадуй болон шэрв хоёр батжуулах энэ дээр үүсэж байгаа бэлэг оюун бол Уг нь ол хүнний ухаан бэлэг оюун гэдэг чинь өөрөө хөгжиж, хөдөлмөрлж, сурж мэдснээр дэлгэрдэг ийм сэтгэлийн нэг хэлбэр юм аа. Гэтэл энийг бас өвдсийг бэслэгж байгаад чин бот сүжигтэй холбож багштайцээс бас ядан бурханаас энхүү бэлэг оюуныг бас пилжүүлэн арилжуулах ийм бас арга ухаан байдгаа. Нөгөө чадвар зомсон буюу тэмцэх, номлох төөрүүх, тэмцэх гүрүүн бэлэг оюуныг бас ядан бурхан багштай эцээс хүсэмж. Инчинрэзэй, энэ дожи рэжин гомба чана дожи, инбэ чоон джэмба нигала гамба, гауны суатав танчи. Энэ ян ку дожи ngô, чужу джэва тамжи ку дожи ngô чинрэзэй чэнэгэ, чоола гамья. Сун дожи ngô джэмбэ ян чэнэгэ, энэ джэмба ла гамья. Ту дожи ngô чана дожи чэнэ, чана дожи туга гамья. Та тэз мандангэ чансо. Ян шэрэ дубикала, Мисэгэ цо джэцэн джамбиянгэ тугала джамбиян хурагам. Гаун суатавья. Тэйнза тандан дэ...
나로라 마이 마운 마티 세야데 로자 세야게 다 선도데 게라 마티 차게라 제자한테 마음대 좀 로데 로데 담보 이게 마스네 다 고랑게 자주 나라 로데 나라 유딩 다 사벤데 텔라 이네 다 토모 마이 비사벤데 다 시로 두고 말한 자 주고 나라 손대야 마다 쳐다 미시스 담보 티셔로 두고 강용도 조상감 비셔 패도서 지조점 주나 뉴도 천안다 비시니 내제니지 차도 문제로 신여도 뉴도 천안다 비시니로 소화다 근데 마다 받추비 미받지 마다 받추비 미받데 가래이나 제거래 시로치에 젠라 담보 시로치에 받진 시로 두고 마다바 추바 미시바 세위 미시 마다바 추바 지바치 다 미시바 세와라 미골 되지 구이고네 시로치에 받두바 송기고네 시로 세와두야 투 사변지고네 시로 뉴와두야 차세 레반다 레드고네 시로 사와두야 Shiro Cheva, Seva, Nua, Saba, Cheva, Shiro Cheva, Seva, Saba, Nua, Terva. Then Chi, Zu, Zam, Sanra. And Chi, Leban Gown, Chi, Shiro, Juba. Redu Gown, Zubi, Redu Kolo Gown, Redu Jambian, Chan, Kodia, Men, Redu Kolo Gown, Zubi, Shiro, Juya. Labanda redu kolo niga gaune zambi shirab duya chizu zamsang jiswa taji shirab chewa sewa nyewa sewa jiye wa jizan mishiba sewa la migo duende tiri ta ji shuna jiba re tambo madaba chuba de madaba chuba ta jiye se sum sunga gauna jiri ji gauna jiri Сэнни цу цуала цу тим, ясо сонгу бомбанья ла цу тим, южу ла тим, бэдэн бэдэн ла тим цу тим, джиду чу. Джиду чи не, джиру мочи туга не, ясо сонгу гоя не, ясо сонгу туга не, вэзэ бэга сум чу, да тэнджи чи не гамчу. Да джи гаун юба инца, джиру мочи туга не, вэзэ габу, вэ габу бэгу, чосо цам. Nasu cunga bu tosa bukun da bu je bukun da maju, eji bukun jang, maju ne, eze kabu, duze yang kabu je jiang ba, rangi jua ne maju, shuwe, tome ne sabi, dede je dang, sheba du shirab ganda gan duga la. Shirab kar dhruye ne, shirab ganga nyandu dhrugu ma, shirab jib dhrugu na dhrugu. Shirab lau cheva dhrugu ma, tambu shirab lau cheva dhrugu ma, shirab lau cheva la dhrugu bi, padu ji bi, meden bi, chua tamji, ene taasun samba che, mianba che. Ja, anget. Ore, dila, shirab. Anget, niko, yatvori, korun burkhna. Бурхан өдө богд ламынхан гурван оронд одоо байгуулж байгаа одоо бистгэж байгаа энийгээ бас одоо зандаа одоо хүн ийм байх ёстой гэж бас бид нэр их ингэж хатаж ойлгож болохгүй аа. Учир нь бол одоо бидний ярьсан дөр орой дөр манчир хоолонд жараасыг зүрхэнд одоо очирван байгаа гэдгийг бол тишин шүгийн одоо язгуурын эзэн итгэлтэр бол манчрыг одоо оройд нь залаад одоо бадам буюу одоо Линхуан язгуурын эзнэр бол одоо жараасыг бурхан байдгаар нь хоолонд байдаа байгуулсан. Одоо очрын язгуурын эзэн бол очирваа нь өөрөө учраас түүнийг бол одоо очрын язгуурыг зүрхэнд байгуулсан. Ийм ерөнхий одоо байгуулалт нь ийм шүү гэж. Одоо үүнээсээ гадна заримдаа тэр гурвыг одоо байрын солиод одоо тэр жарасыг бурхан орой дээр одоо заларч одоо жарасгийн их одоо нэгүүлсэнгүй бэт бистах. Тэр орой магнат тэр түүний одоо арай язгуурыг арай өөр талаас нь харсан үед бол манчрыг одоо хоолонд нь байгуулах очирваа нь одоо зүрхэнд байгуулах ийм байдлаар байраас олж болдог. А мөн шэрв дүвлэх буюу бэлэг оюуныг бүтээх
одоо оюун ухаан санааг оюун ухааныг одоо арвижуулахын тухайд хийж байгаа үед бол манчрыга зүрхэндээ бяцлагдаг. Тэр манчир бурхны зүрхэнд дахиад нэг одоо манчир үүсгээд түүний зүрхэнд нь одоо ди үсэг одоо хөрөнгө үсэг ди одоо дигийн дээр дунд нь одоо хумаар цандагнах ч юм уу. Тэр ди үсэгний гигүү дунд эсвэл ма үсгийг оруулж бичдэг. Эсвэл ди үсгийнхээ арын одоо хоёр тэгэл дунд нь ма үсгийг оруулж ингэж одоо бичлэгдэх юм шүү дээ. Энэ бол маг оруулж байгаа учир нь бол одоо жанра манчир жамбул шунур жүрва манчир арабазана одоо алинд нь ч түүний лодо дамбын игэ гэж одоо оюун төгөлдрийн үсэг гэдэгэд мати гэдэг одоо үсэгний ихнийх учир үйний ихнийх учраас маг одоо энэ дээр оруулан бичлэх тухай одоо заасан байдаг. Энэ бол бас нэг одоо дээдсийн өвдсөн одоо нарийн одоо манга юм аа. Тэгэхдээ одоо манчрийн үүднээс оюуныг одоо арвижуулахад бэлэг оюуныг олоход бол түүний жамбул заржид дээр гардаг мадаг түтэн мишээсэл гуйжсэн сүнгээсэл гэдэг гутэн энэ одоо түүний 7-8 одоо үе шаттай одоо бүтээл хийх тухай гардыг юм аа. За ямар ч үе тарин мадаг түтэн буюу одоо буруу ариун бусыг одоо угаах гэдэг ариулгын одоо ариусгын бигрмийг бол бид нар хийж явах хэрэгтэй. Үүний араас Мишева салын одоо 7 одоо 6-7 ийм одоо мигрэм байна. Мэдхгүй гарлах гэж оюун санаа мунхаг буруу байна гэдэг чинь ис мэдсэнийг юм ээ. Энийг арилахын тухайд лагшингэн бэлсгэл бэлэг оюун одоо аривждгаа гэж үздэг. Зарилгын бислэх юм бол бэлэг оюун тодорхой болдог аа гэж байна. Таалын үндсэн дээр одоо бислэх юм бол бэлэг оюун түргэн болдог аа гэж байна. Тэгээд чагцсан савнг нь одоо үүшлээ чагцсан мутралгийн гомдох юм бол бэлэг оюун гүнзгийрдэг ээ гэдэг. Одоо түүний арил биш лигум энэ лигум судраар нь бислэж бодох юм бол одоо номлохын одоо билгүүнийг олдог. Арилд илд арилдаар нь бяцлах юм бол тэмцхийн одоо билгийг олдог. Лигум арилд хоёуланг нь хослуулан бяцлах юм бол зомбийн шэрв одоо олдымаа гэж ингэж одоо айлцсан байдаг. Ингэхээр бүгднгийн нэг дор хийж бол хэрэггүй мэдээж энэ бүхнийг яаж энэ солиод хийх хэрэгтэй. Эхлээд мадаг түйлийн одоо мигрэм хийгээд дараа нь энэ мишээ салвын мигрэмүүдийг аль нэгийг нь одоо сонгоод хийдэг тухай одоо айлддаг аа гэж. Та мишээ басавала миго дөнгө мада бачубад кангал жаджуре. Миго дөнгө тамбу шаралой чава джубад. Тэя куй гон джубад, куй гон шаралой чава джубад. Канжи джубасана тэнжэйгэ энэ цэдэн шэжэ чару далу дэмэ кадад юлун джубобин нава цэду стаджи суатайва, суатави чэнжэгэ джирамбучи туганэ энэ чэви шырап тамжи дэцэн масэйчэ намбала чу өэчэ пөгэнэ чу ранги чуос чу лэчэ наа тамжи дэцэ дурчаровчэ дурчаровчэ энэ дэцэ дурчаровчэ энэ кан дурчаров наджа дэцэн джамбэнягэ ку куи намбала сэва чумэр ёбачэ я ёва тэнэчэ гэгам. Тэгээ жизон жамия ку ёва тэсуэлэ өзэчэ нэ чуджу санжэ намжэ чэнра тамжэ жизон жамия гэ ку ян намбалэ чэнчан рангэ лула тэнэ чэнчэ лаусун нямбэ мэмбачэ ганжэ чэнчэ лаусун сэна юнэ ранжан жэ тэн тамжэ тэн ландо жэ нэ нам ла тоба мэба рандо джин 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 нюби широ ло чиви чен ла та сон ньян бе та мэмба че горе. Энэху эхний дээр ариун бусыг буруу мууг арилахын мэгрэм дээрээсээ бол өөрийн балдан зовё ламоор юм бүжээ дагиж явуу мэдэн шүүлэг тэргүүдийн сойрхол Тойсон гом биш өөрөө бэлдүүсөөл гэд эхнийхэн дөр мадаг төвийн мэгрэм дээр
богод намын зүрхнээс энэ цагаан гэргээ гэрлэн юм одоо сувг одоо гуурс үсээд түүний бидний оройд оройн одоо туурцэг дээр бууж ирээд түүний дундуур цагаан өнгийн аршаанын гэрэл одоо гэгээ татан орж ирнэ. Ингээд үүгээрээ бидний бэлэг оюуны аль нь одоо хөгчөд саад болоод байгаа буруу муу бүхнийг нь арилгаж байгаагаар бодно. Одоо ингэж бол мадаг төвийн мигрэн бол заавал ихэндээ байгаад үүний дараа мишээ салуу дээр гуй чава дээр тэр лагшингийн бясалгалаар бэлэг оюуныг ихсгэх гэдэг энэ одоо мигрэн дээр бол тэр одоо бууж байгаа аршаанаар богод ламын болоод одоо богод ламын хоёр шавыг одоо бас тус туст нь бодох юм бол тус тустай одоо гуурс оройроо ирнэ гэж бодох хэрэгтэй. А нэгтгэж бодох юм бол хоёр одоо явсраа шав бол богод ламын хоёр өвдөг рүү шингээд сентин сентүр рүүгээ шингээд бадмн богод ламын бадам шингэж байгаагаар ингээд богод ламаас гагцгүй нэгэн одоо энэ гэрлэн гуурс одоо оройроо тусаад үүгээр одоо дамжин адисчин лов тэр одоо бэлэг оюуныг олох одоо ихсгэх бүхэн лагшингийн байдлаар одоо манчир бурхны дүр лагшингийн байдлаар одоо тоо томшгүй болон тоосон цэр мэт одоо оройгоос орж ирнэ. Ингээд түүний дүр лагшин угаас цацарсан гэрлэр 10 зүгийн бурхад бүхний одоо бэлэг оюун лагшингийн дүр байдалд хувирн одоо ийшээ уусан нэгдэж байгаагаар бодож бислэх хэвээр маа. Кучеше индюсон чевише лачо джуя та сунгэ гоне шеросе джуя та мибачи баже чевачене се вишро хищело малюба цадус сонямбе гоне суатабе юджи пугу налола дусы вызада чеви джуэн ча вызаги дуртала намча таджи джисун джамбия куйма танды сунгэ ене нга арапаза арапаза. Индруй намба, екин джун онрапаза на дейс, индруй намба ла чун. Тэ дудзи дудчара нам жан, дудзи сэман чова, тэлэ вэзэ чу, шу чу шин ран жан на, энэ санжа тамжи чи, энэ сэви чи, сэви шэро имба ла, шэро им, чинби шэро имба ла, намба индру арапаза намба ла, па дмяба чиян чан, ранги лула, тимбе, энэ, Чэнджи ла сунь нямбе, мямбачи. Чэцан чэнджи ла вя тэян, асу сэй вишэрэ ла чэнджи. Гэнэ нюмун чуада. Намжан чуджи чуэ намжи. Энэ мандрэбэн джэ бала. Чачин чава на мандрэбэр. Энэ мандрэбэн джэ нюбэ. Энэ шэрэ сэва тавжун нямбе, мямбачи ярэ. Та чиба рэ, ту сабэн, сабэн, энэ дэта. Дэ мангэ цэнба, уйи мамиэгэ цэнба, дэндэгэ намбала, сабэгэ намбала, дэ дэдэдэдэдэдэдэ дэээ намбала джиянчан, дэ дэдэдэ дэдэдэ вэзэ, вэзэ пааджу, шуджу санжэ намжи, шэрэ танжэ, сабэгэ намбала джиянчан, гала сэсэ тэмбэ, энэ, гасэ, нюи шэрэ таджу уаньянбэ мэмбэчэ вэрэ, нюи шэрэ вэсэ, тэсамэ сайюнду, Намдо да тесамджи мадо бада лобато бе тесамджи сайюнду та тесамджи чема таду малубан го нюви ишару нью асе атиру малубан го нюви ишару нью а таджуон нямбе мэмбачи та чазэнгэ гуан ишару сабаре чазэ лэбам да жэджир дузэ дю чарав намча ан лэбам да жэджир намбалы чи атиры та шираб саба асаду, шираб саба асаду, жунгу лапа, жунгу тан лапа, кандрэй чеба чеи напа, савр, тин савр. Та лав магуа че, чедан драба чешан. Тамбо ине чедан мава чумбарва. Ну дэнё сумна тюэнла, ине куран куран цуги, ине сузу куа лэндан че раб, куа че санчи куа, ну дэнэ сонгэ гуа раба чи цо инэ тави кола гуа раба ранча тубе зэ тубе тунга тунэ жинжи таги тунга ранча тубе канзаки дами тэнэ маа чин туа дэба тэнэ маа сэн цамба тэнэ ома тава сару чин бэра сэгдэ танда чиба имба ла па сару чин па нжиян дуа
Bonji Devayina, Mizama Bonji Sabayina,
이네 예라마 종가바 침베 이시 시즈바 타상메 송여 간다 이네 디 미고 데 군진 자지바 인자지바 침베 송정의 여디야 든지 제가 든지기 미고 나기 투모 마인 비 미고 세드 민즘 시라게 상아진 투모 마인 비 미고래 미고 나요 전도 냠네 민자마 전도 된네 냠네 제드 티 미고 나데 냠네 제고요 제가 전도 냠네 지야 참 대발라서 바 전도 냠네 제드 미고 민자만 된도 미고 대치고요 제가 티 미고 나데 슈긴다 다데 전도 냠네 제고스다 담보 먼저 미고 미즈마기 다 뭐지 뭐지 담이까라 먼저 미즈미 먹고 미고 담고 라마예다 뭐 예메도 타야테로 라민덴주로 라마예다 뭐 예메도 가야테 당 먼저 미고 제자 내숨 지르 뭐지 내선에 이게숨 투갈라 인자야 마세 다 드르지 대야 있는 미메 쯔위 뜨지진에서 있는 추주자와 탐지지 두 자와 침비라수 자와 니지 침비라수 지도도바 파주진에서 예수가 봐야 아니 자와 침부 파주 니지 침비라지 진에서 니지 침비라지 인성 미메 쯔위 뜨지진에서 뜨서노탄 지메친보 엄본점 잠비양스 추주제와 탐지지 침비상수 지순 잠비야 지순가 빠야 에네 추주제와 탐지지 침비 뭐 지순 잠비야 응원이냐베다 잠비야 응원이냐 미바치오 에네 도보 말론 존자 산이다 스네 추주제와 탐지지 토도도 뇌바 탐지 지도 뇌비다니 에네 산다 차나 도지 대야 이네 근데 제송가 빠야 토도 추주 제와 통제지 토도 누바 통제 지도 되비 뭐이 인상 그 시선을 텐트소 다 간제 개비 수진 송가 바 로상 차비 샤라 세드 근데 이네 추주 제와 통제지 첨바도 싸와 누도선 지도 되비 지도 되바 제송공비 제송아 바데 제송 기드드 비 제송 공부 뭐이냐 제송아 바 로산 차바 제송 공부 뭐이냐 도소나다 제송 공부 뭐이냐 도소아도 로산 차비 샤라 소아데 에스 제송아 바 제송 공부 뭐이냐 소아도니 제송아 바라 미바샤 라마 제송아 바라 미바샤 야 미바샤네 제송아 바다 미바잖아 텔라 미바 중세 예바나 제송아 바다 제선 잠비야르주 잠비야르 케딩 잠마세르 주네 에는 잠마세르 미바샤 텔라 이네 미바 중세 예바나 데네 제 제선 잠비야데 랑기 춘정마토지 이네 자위라마르주 라마르 텔라 미바샤 텔레 중세 예바나 제송아 바다주 텔레 예바는 잠비야 텐데 테스감 Lama yedam o yeme chene shatuya patu soga tene cha. Tene di je la ta migo tambo desu. Mi zama migo nga yuebi migo tambo desu. Mi me zewe deshi jenre zi taji miba jiba cha. Shu jawa tene zewe ranzu baba jenre zi. Je sunga panye zewe shu ju jawa no je zewe ngo. 저와 니지 친구 오인 삼아 파주 투지 친구 진라스 오인 양마 점에 친구 엄번 잠비야 두부 마른 점수 쌓인다 집어지 다 간쟁 캐비 주진 중아바 로산 타비샤라 소안 대세도 지 중아바 대스 진짜 추주 제와는 이제 친제 누선지 오랑 인 양비 했네 멤버지 세지도 소아다 소아타네 레뉴 디드 지수 중앙의 이념이 있는 소안데 있어도 갈 소안데 있어 레뉴 디드 탐지 다바 진지라도 소 소아타야 레뉴 디드 탐지 다바 진지라 소아타네 투간 자야마세게 제지기 요아데 요아데 투갈 소 제대로 한게
Javala zuni ini düzeyi kası rüdüğü bugane yüzün cembiye tugane ini düzün masa ki cüyüncü rangi cüyüncü maaşı düzeyi cüyüncü tamci rangi lüce na tamci kan düzeyi cüyüncü cüyüncü sınci o düzün masa ki cüyüncü rangi lüce na tamci kan sarakova toma mebanı sabi dirce tamci daha sonra bir meba çeğilir de meba tambo de çağsın. Ятам рансан ото аважиг ята лам ятам өөрийн сэтгэл мөн чанар нэгэ ота гэдэг утгаар нь богод ламыга язгуурын гурван бурхантай ота мөн чанар нэгд бодож ота бислгах тухай маань ингээд их ота нэгүүлсэнгүү сэтгэлийн араас хамгийн ихний өмөр болох мигмит зэв идэрчин жараас гэдгээр нь бол их нэгүүлсэнгүү ота бурхан бүгдийн нэгүүлсэл төрсөн дургсан ота жараас хутаг жараас юм а гэдгээр ота магтаад жарасхийг цуллаа да. А тэгээд дими чим би омбо чимби ян гэдэг нь бурхан бүгдийн оо айлтл оо оюун санаа айлтл нь төрсөн дургсан нь манчир юм а гэдгээр нь түүнийг одоо дараа нь түүний оройд хоолоод байрлуулаа. А тэгээд дүдүм болоо жомзол санвида гэдгээр бурхан бүгдийн төдөв нөө оо хүч чадлын эрхшээсэн одоо төрсөн дургсан нь очирваа юм а гэдгээр түүнийг одоо зүрхэнд бодоод энэ гурван бурхны нэгдэл болсон ганжин хайвын зүгжин зонхоо цастын мэрэгдийн оройн чимэг богд зонхоо гэд ингээд лувсан дагийн шавлаа сулван дэв гэдгээр одоо богд зонхов энэ бүхэн нэг мөн чанартай энэ гурван бурхны хүч чадал нэгдсэн юм нэгдсэн байдал нь богд зонхо юм а гэдэг дээр одоо жоохон мэгрэм хийж бясалгаарай гэж за тэгээд үүнээсээ жүнсэж яваа буюу өчүүхэн жоохон өөрчлөхөөрөө одоо энэ богд лам энэ мэтлэн хувраад богд лам нь буцаад манчрид одоо дүр лагшинд хувраад а манчир нь болохоор буцаад өөрийнх нь одоо дээд багш ачад багш нь болж одоо хувраад дүр лагшингаа өөрчлөөд буцаад эргээд богд лам болж байгаагаар одоо бодож мэгрэм хийж явах нь бол энэ ондоо буюу түүний одоо бас өрд одоолох зүйл нь тэгээд үүний дараа нэгдүгээр мэгрэм нь бол чинзээ нөөсөнжин овоо жигдүүд өвөө айлтл болгоолт инрэл хүч чадал гурвын нэгдмэл мөн чанар одоо богд лам түүнийг гурван одоо ядан бурхантай нэгтгэж бодоод тэр нь манчир бурхан болж хувирхтаараа манчрын элднээс одоо аршаан бууж бидний оройгоор орж биеийг дүүргээд итэргүүчүүлсээс хураасан одоо бие хэл сэтгэлээр хураасан хилэнц түүтгэр бүхнийг арилгаж гинэ гэж бодоод лайтив дэгдээ тамжиж жамвар жинжил авдээс бол буюу хилэнц түүтгэр муу муха бүхний одоо арилган ариусхад ажиллан сойрхооч э гэж бодож одоо залбирдаг. Энэ бол нэгдүгээр мигрэм нь байдаг. Ойо. Та тамбад цасма. Та миба та там миба нива сумба жива. Лу на и сум миба нива сумба жива сумде. Та мими цэвэ тэжичин чэмэчэм дубо мабин жан сайан та миба жива. Kanji kebi sujin sungaba lozan chabisha la soan deyese ne ji sungaba jisang chidugu ngo mene soan deya kazi soan deyese lu ji tsara kuwa toma meba sabi dirja jida cheba ji lu ji guanin sabi dirja tamji taba chinji la rojiis lu ku doji ngo chinji la rojiis tenri soa tabi chinji ji sungaba tu jiwa chi tu ji nyam ji jo omi le dirja uza kabo chu Ранги, дюзи оза кабо чуэнэ, мами чилэ ниджи суду чу, ранги чава по. Лючи наа тамжи, дюзи оза кабу, каан. Каан вэн, лючи дэджа тамжи та, лютку дуджи ngоо чинжи ласу, самбачи. Энэ, лозанча, канжи кеби, лозанча бишэ ла суа дэ, зэ чуду ngоо суа та нэн та, сумбат. Нааги дэджи,
샤바트 나게 데자타바 에네 손도 진고 진지라 로츠 선 소아타네 투신도 지바치네 준비 아이네 두즈오즈 외치 부근네 두즈오즈 어 두즈다 에네 이게 어이 마워초 어이 마 마워치 자 아이 마워치 랑게 잠바티 대포 Tele ene duzi juanpa ne chivachi luje naatan jika ngaki dindrata ene son dojin rubi nubasha. Tene te shugde tu dojin ruba chinji luje dindrata, yeji dindrata ba chinji ladus. Tu dojin o lu rangi yi ene tu dojin o chinji ladus suata. Ini tu jiwa nama tene tu ke huni lewaze ngobo ngobo chene huni mami cile ni cile suna rangi ni gati ini tele tu se jiwa pane ini iji dija tapi miba cik tu dojim jubi nuba cia te ciba cia tangga apa te cide matu layu mar. Ah, ini taragin koyir tuar mirun koru tuar mirun turut mirun bos bi hil sitil koru terhi itu caga. Үүл хилэнцэг арилхад чигэлсэн бах ема топчатоу бол. Нгээд түрүүчийн цойрхлийг тайлбаад эхний дэр үрхсэм жидэвжийн язгүүрин үрүүн бурхон негэн дор хурсан богод ламда чин зүрхнээсэ залбирал тайвахда. Өөрийн бийг лахшин очирийн мүнчанар дээр болган айдсэлэн хайрлаачээ гэдэг үгийг нэмж үншэх емуд эмж бодсонаруа. Богод лам Энэхүү чин зүрхнээс завсан дайлбарл таалан баясаад баясан сэтгэлдээ уусан хайлаад хайлахтаа түүний орой дөр байсан цагаан өм үсгнээс цагаан өнгийн гэрэл аршаан бидний орой руу тусаж бидний биеийг дүүргэж тэргүүлчүүд цагаас уурсан биеэр хийсэн хилэнц бүхнийг арилгаад бурхны лагшин очрын мөн чанарын чанарт болгон хувиргаж ажиллаа. Ингээд түүний хум үсгнээс орой бидний оройг тэмдэглэн үлдээлээ гэж ингэж бодох юм. Дараа нь бол гурав дахь мэгрэм нь боيو хил хилний үүднээс хилэнцүүдгээр арилгахад бол мөн үйлчлэн залбираад лагшингийн очрын мөн чанартай болгож ажиллаулж байгаамаа. Энэ дээр бол таалан баяссан богод ламын хоолооноос улаан өнгийн аа үсэг цацраад бидний хоолоо руу туссанаар тэргүүлчүүд цугаас ураасан хилний үүднээс хийсэн хилэнц зарлаад лагшин зарилгын очрын мөн чанарыг оллоо гэж бодох. Ингээ 3 4 дэх нь бол сэтгэлийн хилэнц түгтгэрийг арилгахад айлтгахснаар таалан байсан богд ламын зүрхнээс нь хөх өнгийн хум үсэг тасран гарч ирээд бидний зүрх рүү туссанаар тэргүүлшгүй цугаас ураасан сэтгэлээр үйлдсэн үйл хилэнц бүхэн аяандаа амьрлаад авиас багчиг тэргүүтэн муу мухай бүхэн арилаад ийхүү тааллын очрыг оллоо гэж бодох юм. Ингээд сүүлчийн тав дахь мэгрэм нь бол эдгээр бүгдийг нэгтгэхэд оршино гэж. Ой, да, танда сумде, өзі күд ранги лөйжі дэджа таба, ngаги дэджа таба, ежі дэджа таба. Эне күд дөжін жуя, сун дөжін жуя, ngаги дөжі, сун дөжін жуя, е дөжі, ту дөжін жуя, те суа таба. Те ечі дэ өзі кабучу, мабучу, мабучу не. Эне лунга есан жі дэджа жамби мибачия, кусун дөжі дөжін жуби мибачия, те че. Та домбичи. Sanjia ta i sanjia tamji ji ku doji ngo wo jinra zi yin namba. Je rinpo chi ya juwa yi juwa la omi kaabu shawa. Omi kaabu namba shawa chi. Tela ranja nipa chi. Omi kaabu namba shawa jinra zi ji ngo wo. Ike omi kaabu tela ranja nipa chi. Mami chi le ni chi su rangi chawa ting. Pupo. Jaya, jambia, mimi tu cuma cuma mahu jambia sendu, tila, wajib pugu na, ayi mahu bocun, rangin jambati, ini, wajib pugu na, huni mahu bocun, rangin niagati, ini, rangin niagati, lunga, niagati so, tak kaji kebi tujuan sunga, balo san cabi shala soa des, lunga. Lunga yisun, tumun du sabi, lenyu, lenji du sabi, lenyu, dirde tamje taba, shenji la du sun. Kusun tuji doji sun,
예미치비첼로 첼로 나로치스 젠지 라반 제도소 소아탄 투신 두 지비 냥텐 나송지 이게 송레 어 어즈 두즈 어즈 두즈 까보 마봉 호보 주 주주 유지 나탄지 두즈가 레뉴 디드 탐지 다 랑기 고송 도지송다 이마치비첼로 슈송원년 비멤바치 ингээд ихний мөрөөр нэгмэд зэвэд жанраас гэдгээр магнанаас одоо жанраас бурхан одоо нэгнээс хоёр одоо нэгээс зул асаах мэт тасран ирж одоо өөрийн орой руу одоо шингэн орсноор бурхан бүгдийн одоо таалал нэгүүлсэлийг одоо оллоо гэж одоо хоолооноос цацрсан манчир бидний одоо хоолоод одоо туссан шар өнгийн манчир туссанаар бидний одоо тэргүүч цагаас орсон хилний хилэнс нүгэл болоод манчир бурхны одоо хилний эрхийг одоо олсон гэж таадад очирмаан бурхан зүрхнээс цацраж бидний зүрхэн шингэснээр таадад сэтгэлийн одоо хөвөл хилэнс нэг юм доо тэргүүчээс гураасан бие хил сэтгэл гурвын хилэнс түүтгэр нэгэн дор одоо арилах тэрийг бол ганжин хайв зүгжин зонхоова гэдгээр тэгэр гуруула зэрэг цацарч зэрэг одоо бидний бие хил сэтгэл гуруулуу одоо аршааны гэрэл улаан цагаан улаан хөхөмдөг одоо гурван байдлаар тусаж бурхны гурван лагшин зэр одоо зэрэг олохын бэлэгдэл болоод одоо бие хил сэтгэл гурав түүнээс үлдсэн буруу муу авиас дугаа сэлт бүхэн арилаад бурхны дүр лагшин зарилэг таалал гурвын олохын агуу сайн одоо авиас багчгийг одоо агууллаа гэж бодорой гэж Ой, дамиго теса неге, дамиго набаде. Дамбуди царарэчэн ягунда, тэнэ миго набаде рансону танжэн саяр. Мизэмэн бансаду. Ингээд хамгийн сүүлийн мигрэмдэр хамгийн удаан хугацаа газар үлддэг. Ингээд нөгөө мигцэн бум тоолоос одоо богод ламтай ламын нигуур одоо үзэх нь бол дамжиггүй гэж одоо гүнчин жамин шадвин гэгэн одоо нотолж одоо айлцсан байдаг. Ингээд энэ бум тоолохыгоо бол энэ 5 дугаар мигрэм хамгийн сүүлийн хэлсэн мигрэм дээрээ бум тоолохо одоо хийх юм аа гэж. Оо я тэнэ тэцанэ юндэ жижиман дам. Ламрэнги лу юнсу зобама энэ чэнэ гүншүчи я. Тэда тэнэ юта ламрэнги мэнэн чүн я тэсу чэнэ шу я тэсу ламрэн шагам чи я лам юнзу ла шагам чи я тэсу дижуйла чи маманча тэнэ цуши дуу жэ эн тэ вот это сангам бишэ пэт та мама джебан дэна мама джеба та мамбо я тэ сучи дэ тэнэ дуба чэна тэ сангам бишэ пэт дэ сос дэжэнэ джэ ча дэ сос тэн дэ дэжэ та цуши ма дэ юн дэ тана шэба на джэ гэ эне Jitsunga ba rangi taji sanyi jitsunga ba la ting tsa ba yinza di jitsunga pa ni tsa yi lama rambuchi sanyi jitsunga ba rangi juwa la jian chang ka randa ta chio tenpa chi rangi juwa la ju pa ni tsa yi lama rambuchi leni bi si dagi ni ka pemi di kani kuzung tuji ngondru tsa du so sa du yu chi pema da chi ba rangi ni ya ka ya lo ni pema da ji la chi du ya ra Нинд ца ума нала юби мибачи. Ца ума нала юби мибачи. Эне ни мибачи не ни пемман да вжила чу. Ти ус эне пемма да жуче ни пемман да вжила маатим. Лени вица маатим. Нима да давид денда. Эне меши битила гео каджу чи ду юба. Тея Дэ нима да дава нила маати, нима да дави дэнду чу дэла маати. Энэ ранги сэм дэйла сэ ёба ина, хуньила сэ ёба ина, тэсэ ва тэ
Эне жетсунга ба, тлен сумбице жетсунга ба матим. Бадаса еламар мача даги нига пеме кучун тучин ондруса ёду шуне. Эне шенду чавиге, нюмисам, цара ngаманын дейон, дэне чиманду. Чиманы чимаче, дырой чаны санжи саду бадым дунгэге, та намбаши ба чамучи ору. Чеза шенду чави нюми, лун садуте, нюми лун сэмс. Тенде лун чамучи да сэм чамучи ору. Тени ngó еме дабучини ору, ngó еме чини. Тенде лун деги ненэче, лами куде, жирмбучи куде гала, нигала маатинба деги, джен чавала тэне, шенду чавиге, лунте кутава джумику. Ине, желами кундо кал, кундо каво кала май мандан юэдинга, тенричи кузин, кузин бимбачи, ранги сэм шинду чавады, желами кучила ламчи чусун, ранги шинду татича. Каво чего бады, тамбунгому кундо каво, саванду тамбунгому кундо каво. Ти сонзен чи лун, кадо кабу инза, синду чави кабу инза тэр. Та синду чави сэнди нелэн тан, лами ги ту деги, лама ма тинги ги та, лами ту деги, линжи чи чи чева ла тэнэ, Та синду чави ги сэмди ту даба, дичи уэсэ чуджи гулачу. Ту чугула, чугула чу. Тэги лунг рандан дэ, энг наги нелэда. Лами сун дэ нэнджи чичэна чэнэ синду чави ги чави, нга сун дуджи чу. Тэда инэ ку дуджи сун уэсэ чугучи, сун дуджи чи. Кудожичи, жумику, тесу. Эне, лама едан, рансен сум, ой мечеби. Лами кусун ту, неба ngаденчин, жадючи чугу, ngоде, эне, ngоде, чесу, нямби, эне, мэмбачи. Теги, эне, жилы ружичи, зуби санчи, сунжу, ку ружичи, сунжу, сунжу, кубан таяги, та пача чебачи, жату уже. Чеса, За ингээд то цогшинго дараа нь үүний биш энэ таван мигэр одоо саяны одоо мигрэн бяцлахыг одоо болголт бодлогыг хийгээд тав дахь дээр нь голсон одоо тухайлан анхаараарай гэсэн. Ингээд үүний дараа сонирхол тайлбарх болгож яндан ширжүр уу одоо бодмөрийн зэргийн хамгийн урангу утга анхааран авлах хийх юм одоо залбирул болгож зохиосон богд ламын зохиосон энэ хуу яндан ширчрийг уншиж залбирах энэ нь нэгтэйгээр бас шарган болж өгдөг одоо богино хугацаанд асар их утгыг нэгэн дор бичлэх боломжийг одоо олгож өгнө. Ингээд одоо сүүл дээр нь бол цогшин буюу өмнө нь огтруд үүссэн богд лама хураах юм. Одоо хураахта дэлгэрэнгүй одоо залбирал ерөөл уншиж хураах нэг байдаг. Товчл бол тойсон гомбын шэрэв билдэс чадсан зомби л одоо жасс тэргүүтэн одоо энэ одоо хураангу одоо соёрхол талбиж хураадгаа. Ингээд одоо ихний Балдан завь ламарын бүчи 3 удаа давтаж дагийн нянхар буюу өөрийн зүрхэнд одоо хурж залраач э гэж одоо 3 удаа одоо айлтгадаг. Энийн дээр ихнийхтэр бол богд лам өмнө октргуугаас заларч өөрийн орой туурцэг дээр одоо өөрийнх нь харсан зүгтээ тачиг түмбөө буюу харсан зүг рүү харан одоо орой дээр одоо заларч ирнэ. Одоо энэ үедээ одоо бидний ум судлал одоо дээд үзүүр оройн самбуг дээрээс одоо түүний залрах дэвсгэр болон одоо залнаа. Ингээд хоёр дахь удаа уншихтай нь бол одоо түүний судлын дундуур төр бууж ирээд зүрхэнд одоо бууж ирэх юм а. Энэ бидний зүрх одоо зүгээр нэг одоо зохилж байгаа махан зүрхээр бодох биш. Энэ бидний тэргүүлшгүй цагаас төрөл авсан машид нарийн хий туслыг агуулж байгаа 8 дэлбэтэй юм бадам дэвсгэр одоо болгож түүндээ судлын дотроо багтааж бодох хэрэгтэй. Үүн рүүгээ шингээж одоо бодсноо өөрийн сэтгэл бидний арансан болохоор дий үсэг юм уу хум үсэгний байдалтай аль нэгэн байдалтай байж болно. Үүн рүү одоо
залран бууж ирж нэгтлээ гэж бодох юм аа. Одоо гурав дахь удаа тэр одоо залбирал уншихдаа бол маш их нарийн одоо сэтгэл шиндүү брамын лүнсэм хий сэтгэл хоёр маань одоо тэргүүшүү цагаас төрөл аваад аваад дамжаад бие солиод яваа энэ голыг сүлийн чинь бол энэ хүү одоо лүнсэм гэж хэлээд байгаа. Мишигвийн тэгэл гэж хэлээд байгаа. Үүн рүүгээ шингээж одоо шингэж одоо ирсэн дээр шалтгалан богод ламын одоо цагаан дүр лагшинтай одоо гүд агаа жүмигүү юу тийг арилсан илбий бий болж хувирлаа. Одоо энэ цагаан байдгийн учир нь бол одоо сандуу дээр ч гэсэн одоо дамбуу гомбуу бол лагшин цагаан энэ одоо жүмигүү бол цагаан өнгөөр одоо тодорхой юм байна гэж одоо ингэж нотлсон байдаг. Иймээс цагаанаар бодсон дээрээ гэсэн байгаа. Тэгэхээр ламын таалал болоод өөрийн сэтгэл хоёрын нөхцөлцсөн одоо түүнээр шалтгалан ламын таалал миний сэтгэлд нэгдэж өгснөөрөө түг дөгөө донжи оцсол буюу маш их ариусан таалал одоо гигэн гэрэл болж одоо хувирлаа. Ингээд одоо лама ятам арансан гуру одоо мөн чанар нэгэн одоо болсон юм аа гэдгээр одоо сүнжиг дүвжичийн багчиг буюу хостон орсон илбийн би гигэн гэрэл хоёр хостон орсон түүний бүтээхийн одоо агуух авиас багчгийг одоо агуулан хадгаллаа гэж бодох юм аа. Ой да тама ине ни ицу касум дажи шива нада тума нало тумба мева эн арабазала соба иге эн мизамала соба тинжиги пе кандингичи дегала эн тоочи то нало да хуи цамбата тинжи сунёже чеза тинжи тала инная мизама кочи тинжи да те цане そこでじゃあ、その阿部さんなだ。え、ただのどまるせやらそうだ。たまなんか人ばてすんで。え、のはまなんきち。え、じゃあ、たていんしげ。え、のじすんばれ。た。たごそんじじゃあ、たんじ。え、ラマイドもおいめちね。 다나 라스는 여바인 모이메지 여바인서 때 밤부츠도 있잖아. 내가 가르쳐봐야나 밤에 이리 간주마주 맞아봐. 라마 랑기 니가 주 여바인서. 근데 밤에 쟤는 지금 말로 밤에 쟤는 지금 말해서 와서 체육진 밤에 온도 마담바. 다 든지야 돼 준대. 이 현다 다지에 가시 쉬면서. 쟤는 든지 아. で、ラミネンジョテラダジェンジ。そう、ラボチテラドンジュヤゲタメガジチャドヨレ。ゲジョタムジジソチブ。ザワデタラミネンジョテ。セデソンジュゴボンタマトセヤ。ラミネンジョギニャムネ。ザワユメラザレギヨレ。テダニョソラナ。テンジンドマ。デジ。テンジンドマデジ。タバダタムジチンブゴボニュドンジュヤタシュモゴバチャギヨレ。 라바도야 Тойрсон одоо илүү хоосон орон зай одоо байлгахгүйгээр лам тэр бадам дэвсгэрийн туурц одоо цомирлыг одоо Умара Базанади Ди Евсэг болон бусад чагцсан Али Гали тэргүүд нь хөрөнгө үсгээр бүгднгийн одоо дүүр гэж өгж одоо байгуулах юм аа. Ингээд одоо бадам зүрхэн дэвсгэр маань хумигдэн богод ламаа дотроо хадгалан инхүү одоо хумигдж одоо хизээ бурхны ухтыг олон утгах би миний одоо сэтгэл зүрхнээс богд лам мэн салшгүй болсон юм а гэдэг энэ одоо мэгрэм үлдэж түүний одоо тарнаар одоо тэр ажиллах тарнаар түүнийг одоо тойруулан одоо баглаж боож байгаа мэт мэгрэм хийгээд дээр нь одоо очроор одоо лацдах мэт төрүүн дээр нэг хэлжсэнээр ингээд бодноо ингээд одоо
хамгийн араас нь бол цэр үгэндүү жолоо цонхоо ба гэдэг юм уу жива гүндүү яндаг ламаа одоо бусад одоо зориулга ерөөл залбирлыг 50 одоо одоо сүлийг гүйцэнэ. Ингээд одоо бие хил сэтгэлийн үйл хэрэг бүхнийгээ одоо бид бодолтой явах хэрэгтэй болно. Энэ бол бидний одоо сэтгэл зүрхэнд бол богш одоо дээд богод лам багш миний сэтгэлдээ одоо язгуурын гурван бурхантайгаа одоо мөн чанар нэгдэн оршиж байгаа учраас юу дуртайгаа одоо буруу зөрүү зүйл хийж өөрийнхөө одоо үйл хэргийг буруудуулж болохгүй. Энэ дээрээ бас өөрөө тодорхой нандин шүтэн зүрхэндээ агуулж яваа гэдгээрээ үйл үйлдвэрдээ анхааралтай явах хэрэгтэй болно. Одоо овоо ермэд болсон түүгээрээ гэрч шүтэн болгож одоо зүрхэндээ одоо хадгалж явах хэрэгтэй. Энчлэн одоо анхааран авч чадхаас бид энэ хүний биеийг эрдэнэ хүний биеийг олсныхоо хэрэг тусыг 100% гаргаа зогсохгүй одоо илт өндөр тэнгэр хүмүүний төрөл одоо магад сайн бурхны хутаг тэргүүднийг олох агуу хувцыг одоо бүрэн гүйцэд одоо ашиглаж хэрэгжилж чаднаа. Одоо энэ бүхнийг та бүхний гарт ингэж өгж байгаа одоо агуу гүнзгий дээдс мэрэгдийн үе дамжин магтсан дамжуулсан нандин одоо өвдөс энэ агуу гүнзгий хэрнээ авч хэрэглэхэд хялбар гайхамшигт энэ одоо энэ гандан тавжавын бэлтгэл бүтээл соёрхлын хаан нэгзэм дэргүүтний өвдсийг та бүхэнд одоо өгч гүйцлээ. Тэгэхээр миний хэлсний дагуу та бүхэн хичээн бүтээнэ гэдэгт би эргэлцэхгүй итгэж байна. Ой, энэ самала гасавда. Согэдэс тэшидэлэ. Энэ чанс өнгөнэ калэшда чавста. Дэнэ жаарын бүч дэтус на пэдэсу яа чэмбэ. Тэ чанс палэнэ. Яма шавэ нямнэ хота чэрэч. За топи монголоор сайн хэлж чадахгүй энэ үдэ та бүхэн одоо талархал дэвшүүлж одоо төгдөөрөө би дашидэлэ гэж хэлж байгаамаа. Ингээд энэ хугацаанд та бүхэн одоо амралт ажлынхаа цаг хугацаанаас одоо хумслоод энэ нь зориод хэрэгтэй гэж үзээд ирсэн энэ бүхэн чилж ядрахыг үл тоон суулсан та бүхний буйнд би даган баясъя. Ингээд одоо хэлсэн бүхний мэн сайтар тунгаан бодож явахыг та бүхнээсээ хичээнгүүлэн үсэе гэж. Жанжо санжо жамбо сайж бүгэн дэнгэ. Санжо санжо рэмбуче маджаба на джи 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 ваня ма мэнда ёнгону айлонду бэлору жу Тама санжа танжи дэдон донжи нянда танжи таду тунга танжи чу сэмба хана шишу ва дитэ кунжи мама бэлру джи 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 джабо цунга ва джи сэмба бэлру Gece sama şevadın tüceme sama şo Dadan şince düsandan evi sunilat Cevab uzan davayı demayı Bacı cipendin cüne demba taşınca Tanzınca bu tanca kuhansan Lüçin bunda dici cümbine sence Demba taktı cici cici Шинбучи чукшиме додоришени до чамбати санджишину мигде бугае Доганамда шинданджатур Шокангри раби хоруи Шинганде бенда дева мали чуми Чирасима тинзен джасу Шабесите паде дэнью Живцун лами гуце ралденье намалене шанже Живандам дозана бедоми сасунди нови мунсун дагду Нэнжу Итам гуру радамамда лаханжи Яйайайайай Самбенна Тутла Чинлон шагцон зарчы дамада гмэдэ чавы еда шета да вашты гызэн хамда шкэсэн да хусын Чинбо шагцон лонгэшы мичы мэрлы чавы сэн муха чавсры Ясу гэнде вон тогмэлэ сэндэг дэн шэкшэн дэн жэхай чэмэ гэлай чэйэ Расан чэ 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 хрлан варвар Артой
sirtanashi sanwan dede semele gevi pomba namdu sesreje janwa yamish togu marim pomba gusen de gunshin gishi nawa jeche no chile manchan lagure nawa yada dono deche jolay nyamban berevu dumbin bin atse dongo dumeche gunshin nai pomso hongro jamsa yetam bete pomso jawur zonde son jamshe jamshe nawa mente seche seche sadme dukje nirum mayen mayen danje do tanyang kosho manda nirvane to jau chata nyang ocha chur jawa tanda wo deche bada da tse jindepche doche unche mabanda nirche nirvane to re chur chata mo chau son dambe chenda dan chayen jorma demra dama to nase Let's go.